15 настай хүүгийн болсон Арханга аймгийн Хотон сумын Арднагийн дулан сүрэн алдртын хүү нийслэлийн алдарт байж тав сүрэнгийн хар азаргыг төмөр очрын төр болдгож хүү унсан 15 номертой айргийн тав турлуулжээ. 6-ад өнгөрсөн жилийн төрийн их баяр нааданд айргийн 4 турталсан Ууганбаатарын Цэрэн баяр гэж 11 настай хүүгийн болсон Хэнти аймгийн Баян Овоо сумын аймгийн алдарт байж нэргэн атөрийн зэр талцсан азарга 6 турталлаа. 7-д Түмэн баярын очир эрдэнэ гэж 9 настай хүүгийн болсон Төв аймгийн Баян цагаан сумын огоол Монгол улсын мандаа яаж даван хүүгийн Баян Батын саран хонгор азарга 8-д Батуулрын Бат эрдэнэ гэж 13 настай хүүгийн болсон Увс аймгийн Малчин сумын огоол нийслэлийн алдарт яаж цагдаагийн нүүдлийн цагаан хонгор азарга хурдаллаа. 9-д Батчиргалын Цэрэн дамба гэж 11 настай хүүгийн болсон Хөвсгөл аймгийн Мөрөн сумын харьяат Дорж далайн дайн дэмдийн жигүүр хэр гэж Сүхбаатар аймгийн Дүмэн зүг сумын Сарын цэрэнгийн төмөр өчрийн унган хэр азарга 9 турталсан болоо. Бүх чулууны Баатар чулуун гэж 13 настай хүүгийн болсон Ховд аймгийн Мянгат сумын огуул Монгол улсын мандаа яаж Загдаживын мэд сайхны хүрэн азарга 10 турталж наадамчин олон байсгалаа. Их насны мордын уралдаанд 365 ажлын хөлөг бүртгүүлж 271 их нас гарааны хазуурхай дээрээс хэрэгснээс Бүрүсрэнгийн Бүрүп Бат гэж 9 настай хүүгийн болсон Завхан аймгийн Тосон зэнгэл сумын харьяат Монгол улсын дод мандаа байж Төмөр Батрын гал доторх хямбар азарга түрүү магнат турталлаа. Монгол улсын мандаа яаж Ганбаатарын буян дутгын байсан буян дутгын мөнх сулд гэж 8 настай хүүгийн болсон Завхан аймгийн Завхан мандаа сумын уяаж Цэрэн дөржийн мөнх хуйгийн Чандман тамагтай савтэрмөр аман хүзүүн турталжээ. Айргийн 3-т Монгол улсын мандаа яаж Хоохрын Батам сүрэнгийн хээр морийг Монгол улсын дод мандаа яаж Ононгийн Батүлэг үйж мөнгөн зүлийн түшиг гэж 10 настай хүүхэд унж айргийн 3 туртуулсан болоо. Наран цэцгийн бэлгүү мандаа гэж 9 настай хүүгийн болсон Баян Хонгор аймгийн Буу цагаан сумын огуул шинэ эхлэл группийн захирал Нямын Баттамрын морийг 39 минут 56 секунд 95 доолын хугацаанд барайнд орж айргийн 4 турталжээ. Их насны мордын уралдааны айргийн 5-д Инх болтын Даваа Баатар гэж 10 настай хүүгийн болсон Говьолтой аймгийн Баян Уул сумын харьяат Монгол улсын дод мандаа яаж Давуу дэржин Ганбаатарын Хосорвай тамагтай зээрдмэр айргийн 5 турталсан бол мөн төрн түүний хурдан Мингэт хүрэн морин 6 турталжээ. 7-д Дундгой аймгийн Хул сумын огуул Монгол улсын мандаа яаж Баяр сайхны давг очрын хул халдсан морийг Алтан гэрлийн Батсан гэл гэж 12 настай хүн 7 туртлуулсан болоо. Инх Баатрын Төгс сайхан гэж 8 настай хүүгийн болсон Говьолтой аймгийн Халиун сумын огуул Монгол улсын ажил төрийн гавьяат ажилтан Ган төмрийн хүү Чин зөргийн цавтэрмөр 8 турталжээ. 9-д Ган хүүгийн Амирлан гэж 13 настай хүүгийн болсон Өвөр ханга аймгийн Тарагт сумын огуул Арва авцаг хувьцаат компани захирал Дорж утвын шинэ мөнхийн Зандан хүрэн морийг Монгол улсын дод мандаа яаж Тостөржийн мөнх бад үйж 9 туртлуулжээ. 10-д Баттүрийн Төрөв болд гэж 10 настай хүүгийн болсон Булган аймгийн Сайхан сумын огуул Орхон аймгийн Баян өндөр сумын харьяат Хатан Баатрын мандаа Баатрын зээрд морийг Монгол улсын мандаа яаж Түмэн дэлгэрийн их хоёр үйж 10 туртлуулжээ. За энэхүү 10 насны шигшээ унаг нийлж уралдаг азраг морины уралдаан өчигдөр Алтан дэвжэн дээр үзүүштэй сайхан болж өнгөрлөө. Өнөөдрийн хурдан соёолын насны уралдаанд шанд сурах хөлгүүд дотор улс улсын нааданд айрагдаж төрүүлсэн олон хурдан ажлаа байна. За хурдан соёолынгийн уралдаанд Хэнти аймгийн Дархан сумын уяаж Донойдогийн Бизягийн үлсэн Ховд аймгийн Мөс сумын огуул улсын мандаа яаж Буднымын буян нэмхийн хэр соёолын 4 номертой Улаанбаатар хотын Сонгон найрхан дүүргийн 21-р орооны уяаж Баяр түрүүгийн Сартай зэр дүрэ 12 номертой Өвөр ханга аймгийн Учир сумын уяаж Пүрвийн Бат сайхны хэр үрэ 13 номертой Өвөр ханга аймгийн Учир сумын уяаж Батхүүгийн Ганбатын Сартай хэр үрэ 18 номертой Төв аймгийн Баян сумын уяаж Инх болтын хэр буурал үрэ 19 номертой Говьолтой аймгийн Дарив сумын уяаж Сегментийн онжиг сүрэнгийн хул үрэ 22 номертой Булган аймгийн Баян нуур сумын уяаж Чойдоржийн содмын хэр үрэ 26 номертой Дундгой аймгийн Дэрэн сумын уяаж Савгийн гадмантхын бар үрэ 56 номертой Баян Хонгор аймгийн Баян булг сумын уяаж Чинбатын махлын алтар үрэ 68 номертой нарын зэрэг хурдан соёолонгууд өнөөдөр гарааныхаа зургаараа тугдаж байгааг та бүхэнд харуулж байна. За яг манай энэ зурагдаачийн дуранд одоо харагдаж байгаа энэ халиун соёолон 218 номертой энэ халиун соёолон бол Завхан аймгийн Тосон зэнгэл сумын уяаж Сэрэтрийн баяр сайхны бар халиун гэж өнөө жилийн 5 сарын 12-нд болсон Хүйн 7 хотгийн дурган ногоон хөндөд болсон Монголын морин спорт дэвштэй холбооноос зохион байгуулсан
Монголын хурдан морины нэр зэтгэлтэн галуудрахын мөн цугуул жирагсны нэрэмжит төвийн бүсгийн хурд уралдаанд аман үзүүн дуртасан Завхан аймгийн тосон зөнгөн сумын уяаж Сэрэтрийн баяр сайхны бор хайлын Соёолон одоо мордож байгаа харагдж байна. За Монголын ард түмэн үндэснийхээ хэмжээний хамгийн том баяр наадмаар цэнгэн наадаж Түвэзэн цээжинд одоо зөвхөнсөн төр тулсан 2202.11 дээж 2228 жилийн өмнө Түмэн шаниу модон шаниу хааны байгуулсан энэ одоо улс их цагаан хэрэмнээс хойших нум сүмсний улс нь хүнүүчүүд их цагаан хэрэмнээс урших тариачны улс нь дунд дэргэн улс гэж Монголын түүхэнд одоо тэмдэглэгдэн улсан тэр их оюун их хоёрыг бид хамтдаа тэмдэглэж байна. За Монгол төрийн наадам бол улам жилийн дагуу ардын хувьсгалынхан 98 жилийн оюун хоёр наадамтай солгож байна. 2 жилийн дараа бид Монгол улс оршин тогтнож байгаагийн 100 жилийн оюун хоёр наадмыг улс орон даяараа сүр одоо сүүлэнтэй сайхан тэмдэглэн өнгөрүүлэх энэ цаг мөч улам ойртож өнөөдрийн төрийн их хоёр наадамд өнгөтэй сайхан хэдэн зуун хөлөгмөрд олон зуун эрдэнэ туяачид мэрэгэн арваачид өчүүд оролцоод байгаагаар Монголын ард түмэн цэнгэн наадаж байна. За эд хийдлээсэн уран бүтээл хамт олон 7 дахь жилдээ Хүй7худаг удгийнхан торгон ногоон хөндийгөөс энэ хүү наадмыг их орон даяар шууд дамжуулан үзүүлж байгаа. За өнөөдрийн хурдан мордын уралдааныг бодлоонгүй сайхан зохион байгуулахад хурандаа пүрэгдүүл захирагчтай зэвсэг түвшний тэг 13 дугаар ангийн хамт олон энэхүү наадмын зохион байгуулалтын ажил жил оролцож хурдан морины уралдааны бүртгэл гарааны төхөөрөмжийн дээр ажилладаг. За хурандаа бүрэгдүүл захирагчтай Рашмагийн гава генералын нэрэмжит холбооны тэг 13 дугаар анги үүсгэн байгуулагдсны яруу алдарт 90 жилийн өнөө жил зохионоо. Ингээд ангийн хамт олноос нийт одоо зэвсэг түвшний хаан 13 дугаар ангид алба хааж үзсэн үеийн одоо цэргийн албан хаагчид үеийн удирдлагууд, үеийн хурандаа цэргийн одоо офицеруудаа яруу алдарт 90 жилийн он баярын мэндийг өргөн дэвшүүлж байна. За мөн зэвсэг түвшний 326 дугаар анги, за хурандаа амгалан захирагчтай нийслэлийн цагдаа цэргийн хүрээний нийт бие бүрэлдэхүүн 1000 гаруй хүний бүрэлдэхүүнтэй цагдаагийн бие бүрэлдэхүүн өнөөдөр Монгол төрийн их хоёр наадмын алтан дэвжээн дээр хүн зоноо цэнгэн наадуулахаар хамгаалтын ажлыг одоо тун сайхан хийж гүйцэтгэж байна. За энэ дэшрэмд нэгэн зүйлийг хэлэхэд Хүй7худагийн торгон ногоон хүндий төрөлцөн ирсэн нийт монголчууд наадамчин болон ахын дүүс та бүхэн цагдаагийн алба хаагчдын одоо тавьсан шаардлагыг сайхан биелүүлээд бие биенээ хүндэтгээд дэлгэр сайхан наадахын үлзий өрөөлийг дэвшүүлж байна. За түрүүлж ирсэн мордын хөлсөн түрээд данжилж гүүгээд дарж унгаагаад дэл сүүлнээс нь сулгаах энэ бол Монголын наадмын уламжлал бишээ. Бид бол олон зуун мянган жилийн 800-ны нартын буурал тоосонд наадаж ирсэн энэ түүхэн уламжлалдаа хурдан хөлөг мордон уяачтан хүчит өвчүүтэй мэрэгэн арваачтан хүндэтгэж мөн төрийнхөө өндөрлгүүдийг хүндэтгэж гүн хүндэтгэл өгөхгүй Монголын наадам зохион байгуулагддаг болсон энэ уламжлалыг сахин хамгаалж өнөөдрийн их хоёр наадамд Соёолонгийн уралдааны тоосон төрнө гэж дайрлалгүй түмэн олноо хүндэтгэж ингэж сайхан наадахыг нийт наадамчин олондоо уриалж байна. Цэнхэр дэлхийн өнцөг улам бүрээс хүрэлцэн ирсэн олон зуун мянган жуулчид гадаадын иргэд мөн олон зуун дипломат ажилчид өнөөдрийн Монголын төр төсний их хоёр цэнгэл наадмыг урилгаар хүрэлцэн ирж үзэж байгаа учраас Түвэзэн цээжинд байдаг дэлхийн морьтой соёлын магнат байдаг монголчууд дэг журамтай сайхан наадмын байна гэдгийг бид өөрсдийн үлгэрээр үзүүлэхэд одоо хэдхэн мөчүүлдээд байна. Соёолонгийн тоосон тэртээ тэргүү дарагдсан энэ Монгол наадамчдын хиймэр бол одоо өн мөнхөд батарч байх нь зүйснэх. За тийм учраас та бүхэн цагдаагийн байгууллагын алба хаагчдын тавьсан шаардлагыг сайхан биелүүлээд дор буйн одоо хүндэтгэлтэй сайхан наадаад нэмэх замбраагүй байдлыг энэ торгон ногоон хүндийд үзүүлэхгүй байж дэлхийн өнцөг улам бүрт энэхүү шууд нэвтрүүлэг лайваар одоо сахим орчинд хүрж байгаа учраас монголчууд яаж тэгж журамтай сайхан наадаж монголчуудын үндэсний хэмжээний баяр ямар шиг өргөн хүрээнд зохион байгуулагддаг юм бэ гэдгийг өргөн болон өнөөдөр харах учраас та бүхэндээ одоо хичээнгүйлэн дахиж байна. Хурдан морины салбар гүмсийн дарга Батлан Улааны төрийн морины бичгийн дарга Батүлэг генерал орлогч дарга нийслэлийн цэргийн штабын газрын дарга хурандаа Жавсмагийн Болдбаатар тэргүүтэй хурдан морины салбар хорооныхан өнөөдрийн Соёолонгийн уралдаан шанд сөрөг хөлгүүдийг яг цагт нь одоо мартуулсан байгаа харагдж байна. За ингээд та бүхнээс одоо дэг журамтай сайхан наадахыг одоо нийт ард түмэндээ уриалаад хурдан Соёолонгийн уралдаан шанд сөрөг хөлгүүдийг гарааны зурхааруу гарч байгаа хөлгүүдийг одоо танилцуулъя. За хамгийн наадал 145 номертэй асархан дэлтэй сайхан бор үрэн хамгийн наадалд одоо тогтож байгаа байна. Улаанбаатар хотын Налах дүүргийн уяас Немагийн Батуултын бор үрэн байна. Нэргүн нэмүүчингд 10 наадтай хүүгийн болсон Улаанбаатар хотын Налах дүүргийн уяас Немагийн Батуулт өчигдөр Дорногов хаймтын Ихэд сумын уяас Наран гэрлийн дөржин унган хонгормороо улсын нааданд мордуулаад 30 гаруй наадаар явж байгаа харагдсан
өнөөдөр азарган дэлтэй сайхан бор соёолон мартуулж байгаа харагдж байна. За Монгол төрийн наадмын азарган соёолон ерөн төрүүлсэн тохиолдол нэг 98 жилийн хугацаанд 20 дотор арай хүрэхгүй байгаа бах та. За сүүлийн жилүүдийн улсын баяр наадмын одоо азарган соёолон бол одоо их цөөхөн төрүүлсэн байгаа. За алдар туган ухаан азарг улсын баяр наадмын соёолон аман үзүүлсэн. 11 онд ардын хувьсгал 90 жилийн ойгоор Улаанбаатар хотын Багханга дүүргийн нийслэлийн алдарт байж Баатар чулууны дэвтэржин үлсэн Өвөр ханга аймгийн үлзий сүмэн уяаж нийслэлийн алдарт уяаж Өвөр ханга аймгийн үлзий сүмэн нийслэлийн алдарт уяаж Ням даваагийн ижил хоёрын бор гэдгүүрээ азарган соёолон төрүүлсэн улсын баяр наадам. За түүнээс хойш одоо 1-2 азарган соёолон төрүүлсэн байгаа. За ингээд ардын хувьсгалын 98 жилийн үндэсний баяр наадмын хурдан зөөлөнгийн уралдаанд шанд сүлэг хөлөгмөрд гарааныхаа зургаар гарсан явж байна. 891 номертой сайхан азарган дэлтэй хөрөн үрээ 3 үрээний дунд талд одоо хөтлөөтэйгөө явж байгаа харагдж байна. За 881 номертой Баян Хонгор аймгийн Бууцхан сумын уяас Нэмийн Баттумрын Түшээ зэр дэгдгүүрээ Шондон намхтай зэр дүрээ хамгийн наадалд одоо энэ ногоон уцтай хүүхэдтэй явж байна. За энэ уян дээрээс азраг айрагдсан, ихмөр айрагдсан, ихсаалан айрагдсан Галцангийн Мөлбатар гэдэг залуу бол одоо энэ жил одоо 1980-ад оны одоо Монголын урд мөрний уралдааны ертөнцөд хүчтрэн орж ирсэн олон сайхан залуучууд байдаг. Монгол улсын мандаа яаж Төмөн дэлгэрийн их баяр, Монгол улсын дод мандаа яаж Ононгийн Батбалаг, Монгол улсын мандаа яаж Ганбаатарын буян догдог, Монгол улсын алдарт байж Баяр сайхны мандаа байж Баяр сайхны тав гочор, за аймгийн алдарт байж Батмөнхийн Батхүү тэргүүтэй 1980-ад оны үеийн олон сайхан залуучууд хурдан мөрний уралдаанд одоо хүчтрэн орж ирсэн энэ залуучуудын донд хүссэн хүсээгүй хайргийн тав дотор орж ирж байгаагаа өсчөдрөөс олтой алтан дэвжэн дээр зарлан тунхаглаж явах шиг байна. За ингээд өнөөдрийн соёолонгийн уралдаанд шанд сөрөг хөлгүүд дотор Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяаж Алтан гэрлийн Эрдэнэ хоёрын унган адуу Алтан гэрлийн Эрдэнэ хоёрын хонгор гэж одоо Алтан овооны 105 жилийн од Даргангийн Алтан овооны 105 жилийн од төрүүлсэн Дандан мишин цэцгийн захиустай энэ хонгор үрээ бол Говьлтай аймгийн Тайшир сумын уяаж Балхаагийн Балтан доржи хурдан хонгор үрээ. За өнөөдөр одоо морин соёолон өнөөдөр Монгол төрийн наадмын даяар нь тунал дээгүүр улдал таамагт байгаа морин соёолонгуудын нэг бол сая Сүхбаатар аймгийн Асгад сумын баяр наадманд одоо төрүүлээд ирсэн ийм хурдан соёолон мордож байгаа харагдж байна. За ингээд газрын хурдан шандас 247 өрөөнөөс 40 гаруй насагдаад 102 гаруй хурдан ажлаа зурхаараа хөдөлдөө. За энэ хамгийн наадалд байгаа азарган дэлтэй сайхан буурлураа 560 хэдэн номертой ширээтэй бөөлөн тамагтай сайхан буурлураа мордож байгаа харагдж байна. 562 номертой юм шиг байна. За 562 номертой сайхан буурлур байна. Монгол улсын дод мандаа тасвын давдарчин тавг арайд биш байна. Тэднийх бол товхтой хүндэлтэй бойл. За энэ буурлураа бол одоо доороо ширээтэй бойлон тамагтай юм байна. За өнөөдрийн одоо их насны мордын уралдаан өчигдөр бол одоо ер нь үнэхээр үзүүштэйхэн одоо олон түмнийг одоо сайхан үнэлцүүлсэн сайхан наадам болсон. 79 номертой морин буурлураа энэ Хинти аймгийн Хэрлэн сумын уяаж Мэригэн Алтан багны унган адуу Хинти аймгийн Баян Утаг сумын уяаж Ташлимын Молбаатарын бор соёолон инэрсэн байгаа. Энэ 3 өрөөний хамгийн буруудалд нэвж байна. Энэ жил Хинти аймгийн Галшир сумын өвгөний хурдан хөлөгмөрдөн үйдэг байсан шүрмсэн чулуу дуун дээр болсон Галшир атуу гүйлдрээр баталгаажуулж хүнсэд өчрөн хөнгөн үйлдвэрийн яамнаас үйлдвэрээр баталгаажуулсныг 3 жилийн ойн хоёр нааданд очиж энэ бормор соёолмор төрүүлж байсан Хинти аймгийн Хэрлэн сумын Ташлимын Молбаатарын морин бор соёолон байна. За энэ арын хэдэн соёолонгуудыг манай зурлагчийн дөрөнд харуулаарай. Төв аймгийн Баян цогц сумын уугуул, Унган хурд галын харьяат, Монгол улсын дод мандаа яаж Застрынгийн уд гэрлийн ууж хурлуулж байгаа. Унган хурд галын яаны 3 соёолон байна. Хинти аймгийн Дархан сумын яаж Доноодэгийн мэзийг өссөн Ховд аймгийн Мөс сумын Монгол улсын мандаа яаж Будмын буян нэмхийн хээр соёолон 4 номертой мартаж байгаа харагдж байна. За өнөөдрийн хөнгөний хэдэн соёолон дотроос сууж явуулж мэтгэл одоо хэдэн соёолон энд одоо харагдаж байгаа байна. 519 номертой азарган дэлтэй сайхан хонгор соёолон мордож байгаа байна. Дорнод аймгийн Баян Түмэн сумын харьяат Монгол улсын дод мандаа яаж Ононгийн Батбалгийн одоо хурдан хонгор соёолон байна. За Дорн таймгаас улсын баяр наадманд азраг ер нь бараг анх удаа төрүүлж явах шиг байна. Дорн таймгийн баяр наадмаас ч одоо их заалан болорч олон гүшүүн өнгөрсөнд их заалан төрүүлсэн Батөчрийн Зиндбаатар гэдэг хүн улсын баяр наадманд азраг уйж төрүүлсэн болохоос одоо Дорнтын хүний нэр дээр одоо төрүүлээг хараахан төрүүлээг баг. За улсын баяр наадманд Дорн аймгийн Цагаан хоо сумын Монгол улсын дод мандаа Төвдөн сайжлын Батцэрэг бол хязаалан хээр хүрээ төрүүлсэн. За Зиндбаатар мандаа анхны шанг татаж хязаалан 2008 онд алдарт туган ухаан азаргаар ардын хэвсэл 87 жилийн онцны баяр наадманд одоо төрүүлж байсан. За соёолонгууд бол гидсэн олихгүй сайхан өглөөний наран дор мартаж байгаа учраас гидсэн олихгүй цагаан хөтлөөд авч байгаа байна. За энэ бол одоо хамгийн сайхан зүйл юм байгаа. Манай уяачдын
одоо өссөн үлээдэг ганц одоо хүйтэгийн минь байгаа. За Монгол төрийн их баяр наадамд одоо соёолон төрүүлэгсэн хамгийн олон соёолон төрүүлэгсэн хүн гэвэл одоо Түвэнгийн Баян цагаан сумын уяад Сэгэнтийн Матуин гэдэг айл өөрийнх нь одоо нэр дээр 3 соёолон морь төрүүлээд өрөөлт очсон 2 соёолон морин төрүүлээд нийт унган дамагтай давхар саран толгойтой зуузаа дамагтай шантига бүдүүгэн саран толгойтой зуузаа дамагтай 5 соёолон энэ айлын адуунаас төрүүлсэн байдаг. За Өвгний Батүнгийн Чөтгөр зээл гэдэг нь улсын баяр наадам соёолон төрүүлж байсан. Багасгал гэдэг алдар хурдан газарган соёолон төрүүлсэн. Хүнд очсон одоо хатун сүргийнх нь унган соёолонгуудаас хүртэл хамгийн сүүлд 1980 онд ардын хувьсгалын 69 жилийн агаар төрүүлсэн мөнхийн данзалын алдарт ажны хөрөн газрыг бол одоо хүртэл энэ айлын адуун сүрэгт хамаарна. Түвэнгийн Баян цагаан сумын харьяат улсын алдарт байж мөржүүн дэжил гэдэг хүний унган одоо болно. За ингээд одоо нарын зэрэг одоо унган 3-5 соёолон морин улсад төрүүлээд өөрөө үйж 3-ын төрүүлсэн хүн бол одоо Монголд тусаад одоо нэлээд цөөхөн байгаа хаа. За өнөөдрийн одоо хурдан соёолонгийн уралдаан 22 км-ийн алсаасаа иргэнэ. Ингээд бид та бүхэндээ төр одоо шууд нэвтрүүлгээр завсарлаа. За өнөөдрийн одоо наадмын зохион байгуулалт сайхан гарав ярилцж байгаа. Зэвсэг түвшний тэг 13 дугаар ангийн пүрэвдэр захирагчтай ангийн хамт олон 326 дугаар ангийн хамт олон Монгол цэргийн яруу алдар Бадар шүгнээс хойш Монгол төрийн их баяр наадмыг энэ олон сайхан эрхлэг хүүгүүдийн одоо ажил бүтээлээр энэ наадмаа зохион байгуулж тэгтээ сайхан Монголын наадам олон жил үргэлжилнэ. За ингээд бидний шууд нэвтрүүлэг төр завсарлаад айргийн одоо азрагны төхөөрөмжийн дээрээс очоод ахны шууд нэвтрүүлэгтэй хамт байгаарэ.
Хурдан дараа энэ хүмүүс ичээний. Өсөө. Өндөр тавтаа.
Улгар төрийн баг нь 2000 жилийн түүхийг түүчээлж төмөн олон наадамчид дэлгэр сайхан наадсан ардын төрийнхөө их баяр наадмыг Ахуй төрлөг нутгийнхаа алтан дэвжээ. Төвэнгийн аргалан сумын нутага Хүй7худагийнхаа торгон ногоон хөндийгөөс шууд дамжуулахад үзүүлэхэд бэлэн болсон хурдан соёолонгийн уралдаан шандас сорих 200 гаруй хөлөгмөрд гарааныхаа төхөөрөмжний үзүүрэл орж ирлээ. За өнөөдрийн хурдан соёолонгийн уралдаанд шандас сорих хөлөгмөрдөн дотор улс үсгийн наадамд хайрагдаад төрүүлсэн олон хурдан адуу бий. Ховд аймгийн Баян улс сумын уяас Давгдуржин Баатарын хөрүүрээ өнгөрсөн жилийн бүсэд хайргасан хөрүүрээ бий. Ховд аймгийн Буянт сумын уяас Батсуурын Эрдэнэ 2-ын хурдан Саарл үрээ бий. Ангийн алдарт бай Жадан Бимболд үйсэн Доронтын унган үрээ байгаа. За өнгөрсөн жилийн бүсийн наадамд төрүүлсэн Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяас Давсарнбүгэн Очир сүрэнгийн хурдан Зээр дүрээг Ган үеийн алтан сүхүү яаж байсан. Улсын баяр наадамд хурдан хайрморон 3 төрүүлсэн Жаргалантын уяаж Чойжим сэтгэвний ачуу. За өнөөдрийн их баяр наадамд мөн бүсийн наадамд харагдсан Ховд аймгийн Баян улс сумын уяаж Давгдуржин Цэрэн жигмтийн Саарл үрээ бас мартаж байгаа. Захын аймгийн Цагаан чулуу сумын хараад Монгол улсын алдарт байж Балдуржин баяр дөржин шүтлэн улсын баяр наадамд харагдсан хүрэн үрээ бас мартаж байгаа байна. За ер нь бүсийн уралдаанд хайрагдаж төрүүлсэн олон сайн урээнүүд өнөөдөр ардынхаа төрийн их баяр наадамд алтан тоос орохоор үзүүрийн үрээний төхөөрөмжний хараар орлоо. За ардын хөлсөлийн их баяр наадамд өнөөдөр хурандаа бүрүүтээр сахирагчтай яруу алдарт 90 жилийн аг тэмдэглэн өнгөрүүлж байгаа зэвсэг түвшний тэг 16 дугаар анги 13 дугаар анги зэвсэг түвшний 120 дугаар анги зэвсэг түвшний 326 дугаар ангийн нийт бие бүрэлдэхүүн хурдан морины уралдааны бүртгэл төхөөрөмжгөөд зохион байгуулалтын олон ажилтнуудаа сайхан оролцож байгаа. За үзэгчид маань Монголын түмэн олон наадамчид Хүй7худагийнхаа торгон ногоон хөндий хуран цуулж цагдаагийн байгууллагынхаа албан ажилчдын ажлыг хөндрүүлгүүгээр түмэн олноо хүндэтгээ дэлгэр сайхан наадаг энэ цаг мөчөдөө ойртсон байна. За Монголын ард түмэн морьтон түмний дэлхийн сонирт байдаг Монголын ард түмэн 4000 морьдоо уралдуулсан Монголын ард түмэн хурдан морьтынхаа уралдаанд ямар хүн тэтгэлтэй ханддаг юм бэ гэдгийг харах мөч ойртон ирсэн байна. За тоосонд нь тоосын харагдлыг сэтгэл сэргэж байдаг энэ сайхан уралдаанд заавал хөлсөнд нь хүрнэ гэж дайралдаггүй Монголын наадамчид сүүлийн 3-4 жил дэгтэй сайхан наадаж байна. За ардын хөлсөлийн 98 жилийн үндэсний их баяр наадмын хурдан соёолонгийн уралдаан төхөөрөмжний хараар орсон. Хүйн7худгийн торгон ногоон хөндийд Толгор төрийн 2228, Их Монгол улс байгуулалтын 813, үндэсний эрхчлөөний хувьсгал ялан мандсны 108, ардын хөлсөлийн 98 жилийн их баяр наадмын хурдан соёолонгийн уралдааныг шууд дамжуулан үзүүлэхэд бэлэн болсон өнөөдрийн хурдан соёолонгийн уралдаанд шандас сорих хөлгүүд гарааны төхөөрөмжний араар орсон. За цэргүүдэд манай зурагдаачдаа харуулж байна. За цэргүүдийн тугтай цэргүүдийн яг урд ирсэн торлуугаа оршоо шахам. За ингээд мандайлагч баруун гараа тэнгэр өдөргөж Төвэнгийн аргалан сумын нутаг уушиг баян хан уулын нэлээд зүүхэн дарын хавтгаагаас хурдан соёолон 22 км-ийн алсаас ирэхэд бэлэн болсон байна. Арал тэргэн дотоосон Монгол ширээний даваанаас авраг кадмин сэрвэ шиг буурийн мөнгөнд долгоо хүртэлх миний хорны удам 1,655,000 автодоржин км нутаг суугаа. Бүх Монголын ард түмэн өнөөдөр төрийн их баяр наадмыг цэнхээд дэлгэцээрээ толтон суугаан гарцаагүй. Ардын төрийн их баяр наадмын хурдан соёолонгийн уралдаан шандас сорих хөлөгмөрд асарганы төхөөрөмжн дээр Соёолон 2-1 зэрэг Соёолон 2-1 дороо сэрэгдэг ийм уламжлалтай. За төрийн их баяр наадмын хурдан соёолонгийн уралдаанд шандас сорих 200 гаруй алтан туурд гарааныхаа зурхай дээр сэрэгдсэн. За ирэхэд бэлэн болсон. За уршин шахаж байгаа харагдж байна. За энэ нэг соёолонгод төхөөрөмжтэй хоолоогоор оруулсан. За тэр соёолон ороод өнөөдрийн хурдан соёолонгийн уралдаан гарааныхаа зурхай дээр сэргэх байгаа. Яруу алдарт 98 жилийн түүхэн их баяр наадам бол соёолонгийн уралдаан бол хамгийн олон үзэгчид үздэг. Хамгийн олон үзэгчид хүндэтгэлтэйгээр наадамдаа хандаж өнөөдрийн их баяр наадмыг Монголын ард түмнийг дэлхийн сонорт дэлхийн олон төр улсуудын улбаа олон сая хүн өнөөдөр Монголын наадмыг толдож байгаа.
Монголчууд дэг жоронтой сайхан нааддгийг өнөөдөр манай наадмчин олон тун утахгүй харуулнаа. За өнөөдрийн хоёр наадмыг Араатад телевизийн сүлжээний газар, захиргаан холбоо, за мөн одоо олон байгууллагуудаас бидэнтэй хамтран ажиллаж байгаа Содон Монгол групп нэвтрүүлгийн ивент итгэгчээр оролцож байгаа. За ардын төрийн хоёр наадмын урдан соёолонгийн уралдаан шандасаар 200 гаруй алтан туурт гарааныхаа төхөөрөмжний ард игэнсэн 100 метрийн төхөөрөмжөндөө 2-2-ыг нээвдод 200 гаруй соёолон орсон байгаа харагдж байна. За өнөөдөр бол одоо соёолонгийн уралдаан бол шимтээхэн уралдаан болно доо. Улс улсын наадманд дайраг төрүүлсэн олон хурдан соёолонгууд өнөөдөр бас одоо мордож байгаа. Монгол төрийн алтан дэвжээн дээр Монгол улсын додмондоо Давгдэржин Баатар бол хамгийн олон соёолон төрүүлсэн сүүлийн үеэч байгаа. 4 соёолон төрүүлсэн байгаа. Асгад саарал соёолон төрүүлсэн, Зээрдмөр соёолон төрүүлсэн, Зээрдмөр өчигдөр сайхан уралдсан. Ухаан хандсан соёолон 2008 онд улсын баяр наадам төрүүлсэн Давгдэржин Баатар додмондоо Уултай аймгийн Шаргас сумаас одоо додмондоо Баатар хамгийн олон соёолон төрүүлсэн үеачаар дотроо байгаа сүүлийн жилүүдэд. За өнөөдөр ч одоо сайн соёолон мөр төрүүлсэн үеэнээс одоо мордож байгаа. За уршаа шахсан. За баруун гараа тэнгэр өдрөгсөн. За манай зурагчийн агарын дүрсийг одоо харуулж байна. Өнөөдрийн урдан соёолон за оржидөө. Хүлэгмөрдийн андрын туурай хөрсдөлхийн хөвхөлзүүлж өнөөдрийн урдан хүлэгмөр дэрэгдээ. Ардын төрийн яруулдар 98 жилийн өмнөсний хоёр наадмын урдан соёолонгийн уралдаан гарааныхаа зурхаа дээр зэрэгж байгаа мөчигнээ зурагчийн дуранд харуулсан дотогчлоо жаахан урьслаарай. За урдан соёолонгийн уралдааны үзүүрийн хэдэн хүрээнд дотор Баян Хонгор аймгийн Хүрээмэр сумын Батчрын харуурыг Бихотын моtor хувь яаж исэн харуураа 220 номертой мордсон өнөөдрийн урдан соёолонгийн уралдааны өнгөний хэд дээр гараад ирсэн байгаа харагдж байна. 933 номертой номсум дамагтай сайхан баруурын хамгийн наадад туршилж байна. Улаанбаатар хотын хан уулдүргийн Эрдэнэтийн амар уйсгалангийн баруурыг Эрдэнэтийн амар уйсгалан алдартын урдан баруураа өнөөдрийн урдан соёолын стемертийн уралдааны өнгөний хэд дээр гараад ирсэн уршилж байна. За үзүүрийн өрөөнөө дэлэн одоо суурайхан олдож байгаа харагдж байна. За манай зурагчийн дуран бол одоо үзүүрийнхэн эдэн хүрээний яг ардтай сайхан очоод одоо ойртох баг. За ардын улсын 98 жилийн өмнөсний хоёр наадмын урдан соёолонгийн уралдааны дундаа Завхан аймгийн Хаяат улсын алдарт байж Балдэржин баяр суржийн одоо хурдан хүрэн хүрээний дундаа туршилж байна. Өнгөрсөн жилийн алтан ууны таглагын аман хүчүү. За ингээд өнөөдрийн урдан соёолонгийн уралдааны өнгөн дээр Ховд аймгийн Мөс сумын харьяат Монгол улсын мандаа яаж Буднымын буй нэмхий хайрураг Хэнти аймгийн Дархан сумын яаж Бицягийн Донодогийн Бицяа хийсэн өнөөдөр хурдан соёолын стемертийн уралдааны 3 дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За өнөөдөр ч бол одоо азарган соёолонгууд үзүүр дээр одоо хийж байгааг манай зурагчийн дуранд харуулж байна. 7-8-аар явж байгаа азарган дэлтэй сайхан сэлтрүүрээ Төвэнгийн Сэргэлэн сумын харьяат Монгол улсын дотнодоо Батлалгын Сүхбаатарын уян дээр сурцсан сайхан сэлтрүүрээ өнөөдөр мөн үзүүр дээр гараад ирсэн байна. Аман үзүүн дээр гараад ирсэн Хэнти аймгийн Дархан сумын яаж Нанжилын Донодогон хүү Бицягийн улсын Ховд аймгийн Мөс сумын Монгол улсын мандаа яаж Буднымын буй нэг 15 оны ардын улсын 94 жилийн өн хоёр наадманд одоо хурдан хээр алдсамаар төрүүлж байсан уяаж өнөөдөр хээр алдсан соёолон хушуулдаж байгаа харагдж байна. 380 хэдэн номертой мордсон Сэлэн аймгийн за 380 хэдэн номертой мордсон сайхан хээр хүрээ өнөөдрийн урдан соёолонгийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. 340 хэдэн номертой мордсон Баян Хонгор аймгийн Баян Болог сумын уяа Чинбатын Махбатын халдсан соёолон хурдан соёолын стемертийн уралдааны аман үзүүн дээр гараад иржээ. Өнгөн дээр нь Ховд аймгийн Мөс сумын харьяат Монгол улсын мандаа байж Буднымын буй нэмхий хайр хүрээ аман үзүүн дээр нь Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Монгол улсын алдарт байж Цаашгагийн Эрдэнэтийн уйсан Баян Хонгор аймгийн Баян Болог сумын харьяат Монгол улсын алдарт байж Чинбатын Махбатын халдсан соёолон өнөө жилийн Төвийн Мэсийн урд уралдаан 6 турталсан халдсан соёолон аман үзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За урдан соёолонгийн уралдааны 3 дээр цагаан цамцтай хүүхэдтэй хүрэн буурдураа гараад ирсэн Аран эдэн үрээн дээр нь Говьлтай аймгийн Мэгэр сумын харьяат Монгол улсын манд Тодмондоо байж Тавгийн Батбанкын хайр хүрээ айргийн 5 дээр гарч ирсэн дээр цаана уршилдаа. 6 дээр Завхан аймгийн Досон зөнгө сумын байж Сэрэтрийн баяр сайхны урдан завтар соёолон 6 дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За өнөөдрийн урдан соёолонгийн уралдааны өнгөний хэдэн соёолон бол одоо ер нь тун шуурмагхан байгаа байна. 560 хэдэн номертой тэнгэр цамцтай хүүхэдтэй морин дэлтэй хар ногоон соёолон 560 хэдэн номертой гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За энэ одоо Төвэнгийн Аргалан сумын Дөрөлг жимийн Амгалан баатрын алдар соёолонд тун адилхан соёолон 4 дээр гараад ирсэн уршилдаа. За Төвэнгийн Аргалан сумын харьяат Монгол улсын зан Дөрөлг жимийн Амгалан баатрын одоо хурдан алдар соёолон 4 дээр Ховд аймгийн Мөс сумын харьяат Монгол улсын мандаа байж Буднымын буй нэмхий хайр соёолон өнгөрсөн Баян Хонгор аймгийн Баян Болог сумын уяа Чинбатын Махбатын дээр соёолон Төвэнгийн Аргалан сумын Монгол улсын зан Дөрөлг жимийн Амгалан баатрын алдар соёолон 4 дээр Говьлтай аймгийн Бэгэр сумын уугуул Монгол улсын Тодмондоо яаж Тавгийн Батбанкын хайр соёолон айргийн 5 дээр Хонгор соёолон 6 дээр Завхан аймгийн Досон зөнгө сумын яаж Сэрэтрийн баяр сайхны бараа хайлтан соёолон гэсэн 6 соёолон тасарлаа. За жаахан харагчлаа.
манай зурагтаачийн нуранд үзүүрийнхаа эдэн соёолонгуудыг одоо сайхан харуулсан бол өнөөдөр 6 7 соёолонгуудаас иргэн урьдчилаарай. За хурдан соёолонгийн уралдааны арын эдэн соёолонг одоо манай зурагтаачийн нуранд харуулж байна. За сайхан ингээд одоо тогтоо сайхан уршилж байна. За хурдан соёолонгийн уралдааны үзүүрийн эдэн үрээ нэлээд хол тасарсан 772 номертэй сайхан алтар соёолон хурдан соёолонгийн уралдааны 6 7-оор уршилж байгаа харагдж байна. 772 номертэй Хөвсгөл аймгийн морин сумын зориг сайхны тулгын алтар соёолонгийг сүрэн жүвийн өвтөр гэж байж ирсэн Хөвсгөл аймгийн морин сумын зориг сайхны тулгын алтар соёолон энэ урд талд нь харагдаарай. Энэ урдлын хоёрыг харуулаарай. 470 хэдэн номертэй мордсон энэ Хөвсгөл аймгийн галт сумын будын утган сэлэнгийн ээр соёолон Дундгой аймгийн уяа дэлгэр ангаа сумын уяа Дундгой аймгийн өлдөс сумын уяа Тэмчиг содлын эр болд байсан энэ ард тарны цэш номертэй будын утган сэлэнгийн хар соёолон за түүний урд тал дээр яваад 670 хэдэн номертой мордсон Азарган дэлтэй сайхан өрөн соёолон 670 номертой Төвөө Хинти аймгийн баян утга сумын уяаж Цэрэнгийн мөнх хотын одоо хүрэн соёолон 670 номертой мордсон үзүүрийн хэдэн соёолон дээр яриад нийлсэн байна. 619 номертой мордсон за өнөөдрийн урд урдаан 619 номертой сайхан эр соёолон үзүүрийн хэдэн соёолонгоор мөн уршилж байгаа харагдж байна. За 500 номертой морин дэлтэй сайхан цавтэр үрэн наа талд нь одоо харагдаж байгаа байна. Ардын улсуудын 98 жилийн үндэсний 2 наадмын хурдан соёолонгийн уралдааны үзүүр дээр 500 хэдэн номертой сайхан энэ Өвранга аймгийн учир сумын уяаж Бүрвийн Батэрдний өрөн соёолон 506 номертой мордсон наригныхаа айтар уршилдаа. 145 номертой ногоон хувцастай хүүхэдтэй өрөн соёолон манай зурагтаачийн дуранд харалтай харагдаж байна. Улаанбаатар хотын Хадаг дүүргийн уяаж Нэмагийн Мотолтын өрөн соёолон гэж үргэлжлэл дээр үргэлжлүүлсэн 149 номертой. За энэ Уулын аймгийн Эрдэнэ сумын цог хоёрын хүрэл тулгын цавтар соёолон хамгийн наадаар уршилж байна. Энэ гурван соёолонгийн өнгөн дээр нь зааварчлаад үзүүрийн соёолонгуудаар нэг сайхан очиё. 811 номертой хонгор соёолон үзүүрийн хэдэн соёолонгийн хамгийн ард дээр нь гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Ардын улсуудын 98 жилийн үндэсний 2 наадмын хурдан соёолонгийн уралдааны өнгөний хэд дээр Арган аймгийн өндөр улаан сумын Дашуурын Эрдэнэ улсын хонгор соёолон гараад ирсэн дээр хамгийн цаадлаар уршилж байгаа харагдж байна. Шаасны нэрмжид улсын клиникийн 3 дугаар төв эмнэлгийн мэс заслын дарагт тасгийн эмч Арган аймгийн өндөр улаан сумын уяаж Эрдэнэ улсын хонгор соёолон үзүүрийн 5 соёолонтой тасарлаа. За хурдан соёолон улсын мордын уралдааныг Ховд аймгийн Мөс сумын харьяат Монгол улсын манд уяаж Буднымын буян нэмхийн хэр соёолон Хинти аймгийн Нархан сумын уяаж Доноод эгэн бизий явсан хөнгөлсөн бод аман усуун дээр нь Баян хонгор аймгийн Баян болог сумын уяаж Чинбаттын махлын алсын соёолон Төв аймгийн Сэргэлэн сумын уяаж Цаашгагийн Эрдэнэ хот уйсан аман усуун дээр Айргийн 3 дээр нь Арган аймгийн Төв аймгийн Арган сумын харьяат Монгол улсын зан дөрөлөг живийн Амгалан баатарын алтар соёолондоо тунгатлан соёолон гараад ирсэн 567 номертой хар соёолон өнөөдөр тархины хэдэн соёолон дээр гараад ирсэн уршилж байна. 3 дээр нь Говьлтай аймгийн Мэгэр сумын харьяат Монгол улсын тодмондоо Савгийн Батмунгийн хээр соёолон 3 дээр гараад ирсэн Завхан аймгийн Тосон зэнгэл сумын уяаж Цэрэтрийн баяр сайхны энэ жилийн төвийн бүсийн урд урдаанд аман хүзүүдэг алтар халиун соёолон 5 дээр гараад ирсэн тэр цаа талд нь харагдж байна. За энэ 567 номертой сайхан алтар үрээ өнөөдрийн урдан соёолын улсын мордын уралдааны өнгөн дээр гараад ирсэн түүний ард тал дээр Арган аймгийн өндөр улаан сумын харьяат Шаасны нэрмжид улсын клиникийн 3 дугаар төвөндгийн мэсцлийн насгийн эмч Эрдэнэ улсын одоо хонгор соёолон байна. Өнгөрсөн жилийн Орхон аймаг улсын бүсийн уралдаанд 9 туртасан Хязаалан үрээ Эрдэнэ мандал сумын хан баяр наадан төрүүлээ Эрдэнэ Булган сумын баяр наадан төрүүлсэн хонгор үрээ 6 дээр гадасан 6 соёолон тасарлаа. За жаахан аршаа сууя манай зурагтаачин дуран үзүүрийн 6 соёолон мандаа яж Буднымын буян нэмхийн эрүүрээ өтөлсөн Баян хонгор аймгийн Баян болог сумын Чинбаттын махлын урдан зээр тал зүрээ аман үзүүн дээр за 597 номертой сайхан алтан үрээ тархины хэдэн үрээтэй хар үрээ өнөөдөр хурдан соёолонгийн уралдааны өнгөнд тасарсан. За арын хэдэн үрээг манай зурагтаачин дуран найд жоохон төсөөлтөд суугаад нэг сайхан харуулъя. За хурдан соёолонгийн уралдааны үзүүрийн хэдэн соёолонгийн ард дээр яваа бол соёолонгууд энэ манай зурагтаачин дуранд харагдаж байна. За ингээд сайхан яг ингээд явж байгаа. 149 номертой энэ хамгийн надлаар яваа ногоон цамцтай хүүхэдтэй хүрэн соёолон энэ Уулын аймгийн уяаж хүрэл тулгын цог хоёрын хүрэл тулгын хүрэн үрээ мөн юм болоо за хамгийн надад 149 номертой за 618 номертой сайхан алтар соёолон энэ хэдийнхэн яг өнгөн дээр нь 618 номертой сайхан алтар соёолон уршилж байгаа харагдж байна. За 610 хэдэн номертой энэ Өмнөгов аймгийн Баянгов сумын Данзан нөржийн төвшин Батрын зэглүүрээ гэж бүртгэлтээр зөрсөн байгаа харагдаж байна да. За 771 номертой сайхан морин дэлтэй алтар үрээ өнөөдрийн энэ арын хэдэн нэг өнгөн дээр нь гараад ирсэн 777 номертой Төв аймгийн Морин сумын Баяр Магнын Батцүрийн хонгор хавцсан үрээ байх шиг байх юм. За хурдан соёолонгийн ард талд за Монгол улсын додмонд байж Ононгийн Батүлгийн хурдан зээр дүрээн ард орж ирлээ. 510 хэдэн номертой 519 номертой байдаг да. Монгол улсын додмонд байж Ононгийн Батүлгийн хонгор үрээний гараад ирсэн байна. За энэ одоо хонгор үрээ төрийн их баяр нааданд одоо бас нэлээд дээгүүр урсч байсан Монгол улсын додмонд байж Цэрэнгийн хэмэтхийн адуун сүргийн өгшөлтэй энэ урдан за жоохон тогтож байгаа манай зурагтаачин дуран. За үзүүрийн 6 соёолонгийн ардлын бөөн үрээнүүд дотор Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат
Дорн аймгийн Баян Төмөн сумын Төв аймгийн Сэргэлэн сумын хөвгөл Тодмондоо байж Ононгийн Батүлгийн одоо хурдан хонгор Соёолон энэ хамгийн ардчилсан гараад ирсэн бол түүний урд дээр байгаа Соёолон энэ одоо энэ жилийн улсын бүсийн уралдаан наман хүчөнд дурдсан Булган аймгийн Урган болон сумын Дамбын ишиг жаргалын алдсан үрээтэй тун адилхан авраа 149 номертой мордсон энэ дунд тавьж харагдж байна. За энэ эдийн өнгөн дээр байгаа 800 хэдэн номертой сайхан цоохор үрээ гараад ирсэн мөн уршил да. Ардын хувьсуудын 98 жилийн үндэсний хоёр наадмын хурдан соёлонгийн уралдааны өнгөн дээр байгаа нэг сайхан цоохор үрээ. За энэ Увс аймгийн Тэс сумын уяаж цогтөчрийн дамдын эдмийн цоохор үрээ бараг мөн байх хаа. Төрийн хоёр наадмын их цааландаа хайрагдаж байсан Хинти аймгийн Дархан сумын Монгол улсын авраг мачин Намжилын нодондогийн онгон Увс аймгийн Тэс сумын уяаж цогтөчрийн дамдын эдмийн одоо хурдан цоохор үрээ байх шиг байна. Заашаа хэцүү шүү. За болоогүй цагаан хөдөл одоо өнгөцөндөө 8 жил. За энэ бол Увс аймгийн Тэс сумын уяаж цогтөчрийн дамдын эдмийн хурдан цоохор үрээ ард дээр Монгол улсын дотоодоо байж Ононгийн одоо хонгор үрээ. Түүний ард тал дээр Хөвсгөл аймгийн Тариалан сумын Дамдын сүрэнгийн Ариун нарангийн онгон Булган аймгийн Урган болон сумын ард Монгол улсын Тодмондоо байж Дамбын ишиг жаргалын дээр талсан үрээ байх шиг байна. За түүний ард дээр нь 771 номертой сайхан цэнгэр өвчтэй хүүхдээ алтар үрээ байгаа. За дахиад ч одоо жоохон аршилгаад энэ манай зурагдаачийн дуранд бол одоо уруу алгал байна. За өнөөдрийн хурдан соёлын системэртийн уралдааны үзүүрийн хэдэн соёлын дээрээс нь 778 номертой цэнгэр цүнцтэй хүүхдээ сайхан алтар соёлын зээсний хит рүү гараад уршил да. За энэ Төв аймгийн Морины сумын Батцуурын баяр магнаа гэж одоо бүрдгүүлсэн байна. За өнөөдөр 509 номертой сайхан хонгор соёолон тархины за энэ хоёрт яг нэг цогтож байгаарай. За энэ наад талд нь байгаа морин дэлтэй цавьтар зээрд чимшиг одоо үрээ 509 номертой сайхан цавьтар зээрд үрээ хурдан соёлонгийн уралдааны дунд тал гараад ирсэн уршилж байгаа. Өвөр ангаа аймгийн хар орон сумын зан уцрын баяр татварын цавьтар үрээ байна. За энэ дэлгэцний харагдж байгаа арийнхын цавьтар үрээ бол Өвөр ангаа аймгийн хар орон сумын уяаж зан уцрын Батбаярын одоо хурдан цавьтар үрээ өнөөдрийн одоо соёлонгийн уралдааны өнгөний хэдэн үрээн дээр гараад ирсэн уршилж байгааг манай зурагдаачийн дуранд одоо сайхан харуулж байна. За ардын улсуудын за уршлаад гураа. За өнөөдрийн харан хэдэн үрээн дээр зээр дүрээ ирээд нийлсэн байгаа байна. За тэр дунд нэг сартай сайхан морин алтар үрээ уршилж байна. Хөвсгөл аймгийн Тариалан сумын харьяат Монгол улсын Тодмондоо байж Гордогийн дөрвчүрийн үрээ 202 номертой мордсон юм л да. Өнгөний хэдэн үрээн дээр гараад ирсэн байна. Баян Онгор аймгийн Хүрэмэр сумын байж Батчрийн хар үрэг аймгийн алдарт байж Бихүтийн болор үйг үйсэн дээр ард дээр нь явж харагдж байна. За өнөөдөр 249 номертой дэмшиг байна. За ингээд за энэ дэлгэцний харагдж байгаа Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Монгол улсын Тодмондоо байж Ононгийн Батүлгийн одоо хурдан хонгор халдсан үрээ, хонгор үрээ наад талд нь цай талд нь Увс аймгийн Тэс сумын байж цогтөчрийн дандын ядмын цоохор үрээ. За уршлий. Увс аймгийн Тэс сумын байж цогтөчрийн дандын ядмын цоохор үрээ улсын байр наадмын өнгөрсөн жил 4 турталсан. Хинти аймгийн Дархан сумын харьяат Монгол улсын авраг малчин Намжилын нодоо гэдэг хүний онгон одоо цоохор үрээ. Өнөөдрийн хурдан соёлын системэртийн уралдааны өнгөний хэдтэй зуларсан уршилж байна. За хурдан соёлын системэртийн уралдааны өнгөний одоо 5 үрээ тасарсан. За тасарсан 5 үрээн дээр та одоо очиж одоо онтой харуулъя. За Архан аймгийн өндөр улаан сумын уугуул шаасны Гэрэмжил улсын клиникийн 3 дугаар Төв аймгийн эмч Эрдэнэлтийн хонгор үрээ хамгийн ард дээр нь явж харагдж байна. За энэ Говьолтой аймгийн Мэгэр сумын харьяат за доктор Говьолтой аймгийн Мэгэр сумын харьяат Монгол улсын Тодмондоо Савгийн Батмунгийн хээр үрээ байна. За Эрлизийн дундад Сүхбаатар аймагт одоо хайрагдаж байсан. За энэ хээр үрээ бол одоо улсын мөсийн наадмын 2 хурж харагдсан. Өнөө жилийн Төвийн мөсийн хорд уралдаан наман хүчөнд дурдсан Захын аймгийн Досон сэнгэн сумын байж Сэрэтрийн баяр сайхны бороо халдун үрээ энд одоо уршилж байна. За Сэрэтрийн баяр сайхны бороо за уршлаарай. Ардын улсуудын 90 талд 98 жилийн үндэсний хоёр наадмын хурдан соёлонгийн үзүүрийн 5 соёлын нэлээд тасарсан уршилж байгаа харагдж байна. За энэ дэлгэцний харагдж байгаа 345 номертой Баян Онгор аймгийн Баян болон сумын уяаж Чинбатын махбалын алдсан үрээ. Өнгөрсөн жил улсын мөсийн наадманд харагдаад өнөө жил улсын мөсийн Төвийн мөсийн хорд уралдаанд хүнсгэж зарагсны нэрмжид уралдаанд сургаал урталсан. Төв аймгийн Сэргэлэн сумын улсын алдарт цаашгагийн Эрдэнэт ойсон аман үзүүн дээр нь Архан аймгийн өндөр улаан сумын уугуул Эрдэнэлтийн одоо хонгор үрээ. Өнгөн дээр нь Ховд аймгийн Мөс сумын харьяат Монгол улсын Мандаа уяаж Буднымын буян нэмхийн одоо хурдан хээр үрээ өнөөдрийн хурдан соёлонгийн уралдааныг өнгөрсөн гараад ирсэн байна. За энэ хонгор үрээ энэ жил одоо өнгөрсөн жил Орхон аймагт болсон улсын Төвийн мөсийн хорд уралдаанд Дэгцаалан үрээ 9 дурдж байсан Архан аймгийн уяаж Эрдэнэлтийн хонгор үрээ бол Төв аймгийн Аргалан сумын яг энэ дэвжэн дээр тэнцсэн унагда. Төв аймгийн Аргалан сумын уяаж Батбаатар гэдэг шиг санагдаад байгаа унагын эзэн. За ингээд Монгол улсын Мандаа байж Буднымын буян нэмхийн хээр үрээг Хинти аймгийн Дархан сумын уяаж Донойтогийн бизи явсан өнөөдөр нэг ууж ухаан сайхан хөтөлсөн аман хүчүүн дээр нь Архан аймгийн өндөр улаан сумын уяаж Эрдэнэлтийн хонгор үрээ. 3 дээр Баян Онгор аймгийн Баян болон сумын уяаж Чинбатын махбалын халдсан үрээ. За аршаа сууя. Цагаан хөтлөө одоо эндээс за 14 км яваад одоо Соёолон барайнд орно. 15 км яваад орно. 4 дээр нь Захын аймгийн Досон сэнгэн сумын уяаж Сэрэтрийн баяр сайхны бороо халдун үрээ гэсэн 4 үрээ тасарлаа. За өнөөдрийн үзүүрийн 4 үрээ тасарсан аршаа суугаа дахиад одоо манай зурагдаачийн дуранд харуулъя. За хурдан соёлонгийн уралдааны арын хэдэн үрээн дээр нь хээр үрээ. За Говьолтой аймгийн Мэгэр сумын уяаж
Тавгийн матунгийн хэрүүрээ энд явна. Төв аймгийн зэрэгсэн сүмийн арайт Монгол улсын дотрондоо Жононгийн матүсгийн хонгор хүрээ наацаар нь явж байна. Шүтлүүрээ улсын нааданд харигдсан хонгор орноос бараг л мөн бахата хэмит дотрондоо гадууны ихтэй багш энэ хонгор хүрээ. За түүний ардал дээр нь Увс аймгийн Тэцсумын үеэс цогтчрын дандин ядмын хурдан цоохор хүрээ. Түүний ард дээр гараад ирсэн энэ цоохор хүрээ цогтчрын дандин ядмын одоо хурдан цоохор хүрээ. За цогтчрын дандин ядмын цоохор хүрээ. Өнөөдрийн хурдан цоохноос дээр мордын уралдааны 7 дор уршил да 128 номертай задгаа дэлтэй хөрөн үрээтэй зүгүршлээрээ энэ Сэлэн аймгийн Сүхбаатар сумын давуу сумбог очир сүрэнгийн дээр дүрээ багш шиг байх юм 128 номертай тийм байна. За очир сүрэнгийн дээр дүрээний ард тал дээр 857 номертой юм шиг байх юм сайхан хул үрээ. Өнөөдрийн хурдан соёолонгийн уралдааны үзүүрийн эрдэн үрээн дээр гараад ирсэн 857 номертой юм шиг байна. За ер нь хүндлэн их тоостой байна. Сэлэн аймгийн Мандан сумын давуу сумбогийн очир сүрэнгийн дээр дүрээ Булган аймгийн 3 болон сумын Тодмондоос Дамбын ишиг жаргалын хэр үрээ. Цаасалтны баатар 108 номертой морин дэлтэй сайхан ухаа үрээ. Дундгой аймгийн сайн цагаан сумын Бэлчээгийн Утанбаатарын халтар үрээ бараг мөн баха. За энэ дөрвөн үрээний яг энэ дөрвөн үрээтэй зэрэгтэй явж байгаа. За яг энэ дөрвөн үрээний хамгийн заалталт нь байгаа морин дэлтэй Дундгой аймгийн сайн цагаан сумын Монгол улсын мандаа байж Бэлчээгийн Утанбаатарын сартай халтар гэдэг үрээ баха. За энэ одоо мөн шиг байна. За тийм байна. Дундгой аймгийн сайн цагаан сумын Монгол улсын мандаа байж Бэлчээгийн Утанбаатарын одоо хурдан халтар үрээ. 8700 хэдэн номертэй мөрд хэмдэ 705 номертэй юм шиг байна. Дундгой аймгийн сайн цагаан сумын арайт Монгол улсын мандаа байж Бэлчээгийн Утанбаатарын хурдан алтар үрээ ирээд нийцсэн үзүүрийн эдэн үрээ тасарч байна. За 120 номертэй задгаа дэлтэй шардамжтай хүүхдээ өрөн үрээ бол Сэлэн аймгийн уяач давуу самбогийн очир сүрэнгийн хэрвээ. За манай зурглаачин дээр ахаад орцож байгаа захаад жаахан аршилнаа. За хурдан соёолонгийн уралдааны үзүүрийн эдвэр арчлаа шүү одоо. За давуу самбогийн очир сүрэнгийн дээр дүрээр уршилсан. За энэ дэлгэцний харж байгаа Дундгой аймгийн сайн цагаан сумын байж Бэлчээгийн Утанбаатарын одоо хурдан алтар үрээ мөн байна. 897 номертой юм шиг байхын азарган дэлтэй хэрвээ тэр цаатаар нь уршилчлаа. За 619 номертой морин дэлтэй сайхан алтар үрээ мөн өцөө зул задлж өнгөний хэт рүү орж ирж байгаа харагдж байна. 617 номертой юм шиг байна. За аршаа суугаад энэ хоёртой зэрэгцээ. 88 номертой сайхан шараг үрээ бол өнөө жил одоо Төвөн Мөсийн урт уралдаан тундаг уралдаанд байсан Төв аймгийн зэрэгсэн сумын арайт Монгол улсын одоо алдарт байж Балтуудгийн Сүхбаатарын одоо хурдан шараг үрээ 688 номертой мордсон энд одоо харагдж байна. За аршаа суухад буруу байхгүй шүү. 688 номертой сайхан алтар үрээ бол энэ Ховд аймгийн Булган сумын Жаданбын сүмбэртний одоо цагаан бодон үрээ байна. Ховд аймгийн Булган сумын байж Жаданбын сүмбэртний цагаан буур үрээ. За энэ Тодмондоо яаж Ховд аймгийн Мэгэр сумын арайт Тодмондоо яаж Тавгийн матунгийн хэрүүрээ үзүүрийн хэдэн үрээтэйгээ явж байгаа жаахан арслаа. За энэ дэг сайхан одоо хэрүүрээ 700 хэдэн номертой 704 номертой сайхан хэрүүрээ өнгөний хэдэн үрээний ард дээр цагаан хөтөл дээр нэг 10 адын багцаанд гарч ирж байгаа харагдж байх юм. За энэ хэрүүрээ ч одоо 700 хэдэн номертой тун гарсан дүрээ байвч вэ. За ардын хөлсөлийн 98 жилийн үндэсний хөрнатын хурдан соёолонгийн уралдаан за урьдчилаад байгаа наа хэдэн үрээтэйгээ сугуршилъя. Төв аймгийн Баян сумын арайт Монгол улсын мандаа байж Мигомбын хөлтэй хэрүүрээ энэ байна. Дэлгэцний ард дээр нь Тавгийн матунгийн одоо хурдан хэрүүрээ. За энэ 704 номертой хацарган дэлтэй сайхан хэрүүрээ. 3 нүдтэй чандман дамагтай 704 номертой сайхан хацарган дэлтэй хэрүүрээ. Өнөөдрийн хурдан соёолын стемэртийн уралдааны өнгөний хэд дээр гараад ирсэн уршиж байгаа харагдж байна. За энэ 704 ч одоо ер нь өнөөдөр 3 нүдтэй чандман дамагтай юм байна. За энэ бол одоо алтар дүү хэрвээсээ яасан адилхан хүлтэй өрөөвээ 704 номертой сайхан хэрвээ бүртгэл дээр одоо харамсалтай энэ үрийг бүртгээгүй байгаа харагдж байгаа шиг байх юм. За ингээд уршилъя үзэгчтэй. Ардын хөлсөлийн 90 98 жилийн үндэсний хоёр наадмын хурдан соёолонгийн уралдааны 10 гаруй наадаар яваа соёолонгуудыг манай 20 гаруй наадаар яваа соёолонгуудыг цагаан хөтөл дээр өсөж ихлэхэд харууллаа. За энэ 688 номертой Булган аймгийн уяа Жаданбын сүмбэртний одоо цоохор үрээ. Ховд аймгийн Булган сумын уяа Жаданбын сүмбэртний хурдан цоохор үрээ 17-8-аар цагаан хөтөлдөг урдавлаа. За түүний урдлын үрээн дээр очиод бас сайхан доктороо энэ Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяа зөрөх сайхны тулгын хээр үрээ мөн баха. За энэ дэлгэцээр харж байгаа Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяа зөрөх сайхны тулгын хээр үрээ бол Төв аймгийн энэ чинь Төв аймгийн Алтан булган сумын уяа Ганцхан Хадбаатарын унган адуу ийм одоо хурдан үрээтэй. За энэ бол зөрөх сайхны тулгын үрээ. Урд тал дээр нь яваа Төв аймгийн Сүмбэр сумын уяа Хүр бацрын Нямбатын сартай халтар үрээ. За энэ дэлгэцээр харж байгаа сартай халтар үрээ бол Төв аймгийн Сүмбэр сумын уяа Хүр бацрын одоо Нямбатын халтар үрээ. Нямбатын халтар үрээний цаагуур Төв аймгийн энэ баруун мөсийн шиг нааданд харагдсан Төв аймгийн Алтан булган сумын Ганцхан Хадбаатарын халтар үрээтэй тун адилхан байна. Үрээ байна. Гэхдээ энэ Сэлэн аймгийн мөрөн сумын уяа Хөвсгөл аймгийн мөрөн сумын зөрөх сайхны тулгын алтар үрээ байна. За энэ бол Төв аймгийн Алтан булган сумын уяа Ганцхан Хадбаатарын унган адуу ийм хурдан үрээ. За урдлагаа өрөөнөдөр нэг гоё тогтоод яваад байгаа. За өнөөдрийн урдан соёолонгийн уралдааны өнгөн дээр 897 номертой хазарган дэлтэй сайхан хул үрээ цагаан хөтөлдөөгөр 17-8-аар одоо уршилж байгаа харагдж байна. За энэ хул үрэн дээр жоохон доктороо 890 номертой энэ Завхан аймгийн Алтраа хаан сумын Чин Батын бол дэрхний алтар үрээг Галсангийн Бод руу исэн хул үрээ мөн баха.
Баян-Онгор аймгийн уяад Галзангийн Болдбаатарын уйж байгаа энэ хул үрээ бол Завхан аймгийн Алтран хаан сумын Чинбатын болд өртний хул үрээ. Азарган үрээ Чинбатын болд өртний хул үрээ. За ингээд урьдчилаарай. Өнөөдрийн урдан соёлын темирчийн уралдаанд Чинбатын болд өртний хул үрээ. Завхан аймгийн Алтран хаан сумын уяад Чинбатын болд өртний хул үрээ байна. За урьдчилаа дугаарай. За сайхан тогтоо дараас нь явна. Яарахгүй манай сургуулийн дуран арын хамертыг бас сайхан харуулад ингээд үзүүрсэж байгаа дуутахгүй. Ардын улсуудын 98 жилийн үндэсний хоёр наадмын урдан соёлын уралдааны төрөөр цагаан өтлрүү тонгоогоод даагны төхөөрөмжөөр орж ирлээ. За яг араас нь дотортлын телевизийн машин шиг яг ард нь навчаарай. За өнөөдрийн урдан соёлын уралдааны өнгөнд уралдаад байсан 149 номертой энэ хөрөн үрээ бол бүртгэл дээр одоо бас байхгүй ийм үрээ харагдж байна. Тэ. За 149 номертой энэ Хөвсгөл аймгийн Дараалан сумын Ариун нарангийн унган Булган аймгийн Урхан мулаг сумын арай Тутмандаа Дамбын ишиг саргатын хөрөн үрээ байхаа. Энэ жилийн төвийн бүсийн хорд уралдаанд айргийн дөрөв дуртасан Булган аймгийн харьяа Монгол улсын Тутмандаа Дамбын ишиг саргатын хөрөн үрээтэй тун адилхан үрээ энд бич байна. За урьдчилъя. За өнөө урьдчилаад одоо тэр хэдийнхэн наадтал дээр сайхан доктороо. За урдчлын хэдэн үрээн дээр за энэ бол одоо Булган аймгийн Урхан мулаг сумын Дамбын ишиг саргatan Тутмандагийн зэр дүрэ шиг байна. За энэ Дундгой аймгийн Сайн цагаан сумын яаж Пэлчээгийн Утанбаатарын алтар үрээ мөнөөс өмнө болоо. Дундгой аймгийн Сайн цагаан сумын харьяат Монгол улсын мандаа Пэлчээгийн Утанбаатарын завтай алтар үрээ. Наад талд нь Төв аймгийн Сэргэлэн сумын уугуул Дорнод аймгийн Баян Төмөн сумын харьяат Монгол улсын Тутмандаа Ононгийн Батлгийн Хонгор үрээ наад талд нь байгаа харагдж байна. За урд талд нь Увс аймгийн Дэс сумын үе цогтчрын Данди ядмын одоо хурдан энэ сандгийн нэмжгүй хэр үрээ биш үү? Та нэг тогтдоо. Булган аймгийн Сүхбаатар аймгийн Дарган сумын уяач Төмөрбаатарын Чулуунбаатарын Нөмөрбаатарын онгон өнгөрсөн жилийн төрийн нааданд 9 дуртаад Булган аймгийн 80 жил дуртаасан 8 дурталж байсан Булган аймгийн Сайхан сумын уугуул Дээчүүхэн нэмжүүгэн алтар үрээ биш үү? Арийнхын үрээ. Энэ ард дээр байгаа алтар үрээ. За энэ мөн шиг байх юм. Өнгөрсөн жил ардын улсын 97 жилийн үндэсний хоёр наадмын хязгаарлангийн уралдааныг өнгөж уралцаараа 9 дурталсан Сүхбаатар аймгийн Дарган сумын уяач Чулуунбаатарын Нөмөрбаатарын онгон адуу Булган аймгийн Сайхан сумын уяач Нямжвин зандан хөрөн үрээ гэдэг чинь алтар үрээ гэдэг чинь энэ байх шиг байна. Дааганда шүтлүүрээ дарган төрөөс үрээ урд талд нь заарвчлээ. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Орон аймгийн Баян Төмөн сумын харьяат Ононгийн Батлыг Додбандагийн хонгор үрээ. Урд талдаар нь Увс аймгийн Дэс сумын уяач Цогтчрын Данди ядмын цогор үрээ. Энэ Хинтээ аймгийн Дархан сумын Монгол улсын авраг малчин 8 жилийн доноо доогийн унган ийм хурдан адуу урд талдаар нь байна. За ингээд урагшлъя. Өнөөдөр 28-ийн сүртэл суугаад манай телевизийн машин одоо уршиж байгаа харагдж байна. За үзүүрийн 6 соёолон тасарсан юм байна. Одоо эндээс барайны километр 9 км яваад одоо соёолон барайнд орно. За ер нь 445-тай байгаа арын хонгор үрээ нэг гоёхон тохиолтой байгаа үрээ байна да. За ингээд доктороо энэ. За энэ Завхан аймгийн Досон сумын байд Сэрэтрийн баяр сайхны болгоны хөшүүн гэдэг үрэг нийслэлийн алдарт байж Мегмар сүрэнгийн алтан учруу 9 бор халдсан үрээ холбоон намагтай байх ёстой энэ бор халдсан үрээ. За энэ халуун үрээ бол өнөө жилийн төвийн бүсийн хорд уралдаанд бол одоо аман үзүүн дуртасан Галзуурын бунцуг ажрагсны нэрмж төвийн бүсийн хорд уралдаанд аман үзүүн дуртасан Завхан аймгийн Досон сумын Сэрэтрийн баяр сайхны алдар бай. 2016 онд улсын баяр нааданд халдсан соёлмаар 10 турулж байсан да энэ хүн Сэрэтрийн баяр сайхан гэдэг хүн. За урьдчилаарай. За үзүүрийн дөрөв үрээ одоо тасарсан хэвээрээ. За үзүүрийн дөрөв үрээг манай зураглаачин нуранд одоо сайхан харуулнаа. Хурдан соёлонгийн уралдааны үзүүр дээр 800 эдэн номертой энэ Архангай аймгийн Өндөр улаан сумын уяач Дашууцрын Эрдэнэ улсын хонгор үрээ бараг л мөн шиг байна. За тийм байна. Үзүүр дээр нь Архангай аймгийн Өндөр улаан сумын уяач Дашууцрын Эрдэнэ улсын хонгор үрээ 4 дээр 3 дээр Баян-Онгор аймгийн Баян булаг сумын уугуул 2009 оны одоогоос 10 жилийн өмнө 2009 оны ардын улсын 88 жилийн ойг хоёр нааданд Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Дондогж багсны онгон хурдан алтар салхин алтар азаргаан айрагдуулж байсан уяач 10 жилийн дараа ахиад соёолон өндөрлөж байна. За энэ дэлгэцээр харагдж байгаа сайхан хээр өрөө бол одоо төрийн их хоёр нааданд одоо дааганда төрөө магнаас уртаж байсан баха. 8 жилийн доноо догоон хүү Бизягийн уйж хурдлуулж байгаа хээр өрөө Ховд аймгийн Мөс сумын Монгол улсын мандаа яаж Буднымын моён нэмэх 2015 онд улсын баяр нааданд ихнэснээр хээрмэр айрагдуулж байсан. 2009 онд Хамбан өмнө хан Эрдэнэнд дутагт буюу Намын гэгэний анхдуур дүрийн мэндэлсний 380 жилийн он хоёр нааданд даага харагдуулж алдрын гараагаа эхлүүлж байсан Ховд аймгийн Мөс сумын харьяат Монгол улсын мандаа яаж Буднымын моён нэмэх хээр соёолон хөтөлсөн хэвээрээ. За Буднымын моён нэмэх хээр соёолон хөтөлсөн хэвээрээ. Аман үзүүн дээр нь Сэлэн аймгийн Мандал сумын Давг самбуугийн очир сүрэнгийн зэр дүрээ аман үзүүн дээр байна. За ингээд аршаа суй Монгол улсын мандаа яаж Буднымын моён нэмэх улсын баяр нааданд одоо соёолон моён нэмэх Давг дэрж яваргын бар үрээ бол одоо айрагдаж байсан. Өөрийнх нь одоо айрагдж байсан. За аман үзүүн дээр нь Сэлэн аймгийн Мандал сумын уяач Давг самбуугийн очир сүрэнгийн зэр дүрээг ган уйгийн алтан сүг аймгийн алдарт бай жаргалантын алтан сүг гэж уяаж байсан энэ зэр дүрээ бүсийн нааданд өнгөрсөн жил түрүү магнат уртасан үрээ. За 3 дээр Баян-Онгор аймгийн Баян булаг сумын уяач Чинбатын ахвалын салхин алдсан үрээ 3 дээр 10 жилийн өмнө азраг харагдуулсан уяачаа. Энэ жил алдсан үрээ Галзуурын бунцуг ажрагсны нэрмж дуралдаанд 6 дуртасан.
За явдалдаа нэг хилгээж байгаа байна. За аршаа сууя. За одоо эндээс 8 км яваад Соёолон барайнд орно. Дөрөв дээр Аранхангаа аймгийн өндөр улаан сумын үе Дашутрын эрдэнэлтийн хонгор үрээ. За энэ хонгор үрээ бол одоо өнөө жил ер нь тун хурдан байсан да. Төвийн бүсийн урд уралдаанд 17-8-аар хурдсан байхаа. За Айргийн дав дээр Увс аймгийн Тэд сумын үеж Цогтөчрийн Данди ядмын цоогор үрээ. 6 дээр Булган аймгийн Сайхан сумын Сандгийн нэмжүүгийн алтар үрээ. За энэ алтар үрээ өнгөрсөн жил төрийн нааданд одоо тун сайхан уралдаж 9 туртсан ийм сайхан үрээ. Сүхбаатар аймгийн Дарган сумын үеж Чулуунбаатарын Дөмөр Баатар гэдэг айлын 13 оны дүнжингаравт энэ айлын Адам зүргийн унган Төв аймгийн Баян цагаан сумын Мөрнөрөнгийн сайхны алтар үрээ бас хайргаж байсан. Олон соёлонгууд нь Улсын нааданд хайргаж байсан ийм айлтай. Ард дээр нь Төв аймгийн Сэргэлэн сумын айлд Монгол Улсын нотмондоо яаж Дорнод аймгийн Баян Төмөн сумын айлд Унангийн Батүлгийн хонгор үрээ. Цаа талдан Завхан аймгийн Тосон занган сумын Сэрэтрийн Баяр сайхны айл үрээ гэсэн 4 үрээ үзүүрийнхэн 4 үрээн дээр 200 м хүрээний ойртож ирлээ. За ер нь арын хэдэн үрээнээс энэ морин дэлтийн халтар үрээч өнөөдөр энэ гайхуулах мэдхээр давхилтай үрээ байна да. За урдлын цогор үрээ бас л суцаагүй сайхан өвдгөрөө нуграхгүй уршаа дуухан давхилтай байна. За халин үрээ нэг дүүжин дүүхөө яваад байгаа үзүүрийн хэдэн үрээн дээр нэг очмаар болоод болоод байгаа. За энэ 3 үрээ үзүүрийн 4 үрээтэй нийлэх юм байна. Ганц хацарган Соёолон явж байгаа нь онон тутмандагийн хөв Батүлгийн хонгор Соёолон ганц хацарган Соёолон 7 морин Соёолон тасарсан. За хадаршаа сууя. За ингээд 8 үрээ тасарсан. 8 үрээний 14 бөө үрээг Завхан аймгийн Тосон занган сумын Сэрэтрийн Баяр сайхны айл үрээ, Увс аймгийн Тэд сумын үе, Цогтөчрийн Данди ядмын цоогор үрээ. За ард дээр нь бол одоо Булган аймгийн Сайхан сумын Сандгийн нэмжүүгийн алтар үрээ бараг л мөндөө 904 гэсэн номертой юм шиг байх нь. За тоосон дотроо сайн харагдах байна. Зааршаа сууя. Сүхбаатар аймгийн Дарган сумын үе, Чулуунбаатарын Дөмөр Баатар гэдэг хүний унган хайр Соёолон улсын баяр нааданд 13 оны дүнжин гаруй урдуралдаанд Бат сайхны хонгор. За Тодмондоо яаж Алтанбаатар эдний алтар хоёрын алд орж одоо айрагдаж байсан. За аршаа суучё юу гинэ ярих вэ? За үзүүрийн 7 км дутуу байгаад өндөр өцөлийн шонгийн хатгаа орж ирэхэд үзүүрийн 8 үрээ ингээд тасарсан. За түүнээс бол 500 м хүрээний зайтай арын бөөн үрээ байна. За энэ арын бөөн үрээ бол 500 м хүрээний хол тасарсан байгаа харагдж байна. За энэ дээр өнөөдөр Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяж Янжингийн амар утын унган Говьлтын аймгийн Дайшир сумын уяж Далхайгийн Балтан дөржийн хонгор үрээний арын хэдэн үрээн дотор орж ирж байгаа том магадгүй юм да. Морин Соёолон өнөөдөр тун дээгүүр улсах сайхан морин Соёолон энэ дотор өршилж явах хэрэгтэй. За ингээд хурдан Соёолын уралдааны арын хэдэн үрээн. За тийм байна. Хонгор үрээ өтгөж ороод ирлээ. Яваарай. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяж Янжингийн амар утын унган адуу энэ сайхан хонгор үрээ бол Сүхбаатар аймгийн цогтоод яваарай. Сүхбаатар аймгийн Халзан сумын уяж энэ үшин ууган баярын хойж уртлуулж байгаа Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Янжингийн амар утын хонгон Говьлтын аймгийн Дайшир сумын уяж Далхайгийн Балтан дөржийн хонгор үрээ энэ орж ирлээ. Гэхдээ энэ хонгор үрээгээд үзүүр дээр орж ирэхгүй өнөөдөр одоо ер нь тун урдан байгаа юм байна гэж Соёолон одоо бодогдоод байсан. За энэ бол одоо Говьлтын аймгийн Дайшир сумын Далхайгийн Балтан дөржийн хурдан хонгор үрээ. За энэ одоо өнгөрсөн жилийн алтан овооны 105 жилийн ойд түрүү магнат утсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын алтан эрлээ Эрдэнэ хоёрын хонгор Соёолон буюу Дандан бишрэлтийн зөвхөстэй хонгор үрээ Даргангийн алтан овооны 105 жилийн ойд төрүүлж байсан энэ хонгор үрээ. За жаахан явуулмаар үрээ байна да. За ард дээр нь бол Булган аймгийн Урбанмулга сумын уяж Дамбын ишээ жаргалын одоо хурдан зээр түрээ байгаа. За энэ хонгор үрээ бол өнгөрсөн жил алтан овооны нааданд төрүүлж байсан хонгор үрээ. Говьлтын аймгийн Дайшир сумын Далхайгийн Балтан дөрж уяж бол одоо хурдан усаа заргаа бүсийн нааданд хайрагдуулж байсан ийм уяж шүү. За өнөөдрийн одоо хурдан Соёолонгийн уралдааны ард талдаар Хөвсөл аймгийн Мөрөн сумын уяж Зөрөг цайхны тулгын одоо хурдан алтар үрээ ард дээр нь гараад ирсэн хэвээрээ. Зөрөг цайхны тулгын одоо хурдан алтар үрээ. Түүний урд талд нь хул үрээ бас одоо хэвээрээ хасраган дэлтэй сайхан хул үрээ. 800 эдэн номертэй сайхан хул үрээ хэвээрээ. За ингээд уршилъя. 10 эд хүртэл суугаад манай зурлаачийн дуран уршилсан. За өнөөдрийн одоо хурдан Соёолын улсын мөрдийн уралдааны үзүүрийн 8 үрээний ард дээр 9 дор Говьлтын аймгийн Дайшир сумын харьяат Далхайгийн Балтан дөржийн хонгор үрээг аймгийн алдар туяж энэ үшин ууган баяр үйсэн өнөөдрийн хурдан Соёолын улсын мөрдийн уралдааны 9 дор орж ирсэн өндөр өчтөний шөнгийн хатгаад орж ирлээ. Одоо 7 км дутуу өнөөдрийн одоо хурдан Соёолонгийн уралдаанд Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяж Алтан гэрлийн Эрдэнэ баяр гэдэг хүний хурдан хонгор Соёолон. За энэ бол Говьлтын аймгийн Дайшир сумын Далхайгийн Балтан дөржийн хонгор Соёолон юм шүү. Ард дээр Монгол Улсын нутманд Дамбын ишээ хөрөн үрээ явах шиг байна. Түүний ард дээр Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяж Зөрөг цайхны тулгын одоо хурдан алтар үрээ одоо бас явж байгаа харагдж байна. За ингээд үзүүрийн 8 Соёолон руугаа тасарсан 8 Соёолон руугаа манай зурлаачийн дуран уршилъя. Ардын өсвөлийн 98 жилийн ой үндэсний хоёр наадмын хурдан Соёолын улсын мөрдийн уралдааны өнгөний 8 Соёолон 400 м ол тасарсан байгаа юм байна шүү. Одоо 7 км хүрхгүй яваад хурдан Соёолын уралдааны түрүүч барайныхаа зурхаар орж ирнэ. Говьлтын аймгийн Дайшир сумын уяж Далхайгийн Балтан дөржийн хонгор Соёолон орж ирлээ. Энэ Хинтийн Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын малчин ард Зотлон уулын Шуултай уулын зүү хойдраар нутагтай аймгийн алдарт байж Янжингийн амар ут гэдэг хүний унган адуу. За ингээд ардын хувьсгалын 98 жилийн үндэсний хоёр наадмын Соёолонгийн уралдааны 8 дээр
Дорнод аймгийн Баян Түмэн сумын харьяат Монгол улсын дотмонд байж Ононгийн Батбүлгийн хонгоруур 8 дээр байна. За Ононгийн Батбүлгийн хонгоруур 8 дээр 7 дээр Булган аймгийн Сайхан сумын байж Сандагийн нэмжүүгийн алтар 2010 онд Орхон аймгийн Баян өндөр суманд усан төвийн төсвийн хурдан мөрдийн уралдаанд за энэ Ононгийн Батбүлгийн дотмондгийн хонгоруур харуулж байна. За уучлаарай. Ацарган соёолон аргагүй нэг додоо морин соёолон дотор өнөөдөр нэг яахан аршиж байгаа харагдж байна үргэлж. За энэ дэлгэцлээ харагдж байгаа алтар соёолон бол Сүхбаатар аймгийн Дарган сумын уяаж Чулуунбаатарын Төмөр баатрын Онгон адуу Булган аймгийн Сайхан сумын Сандагийн нэмжүүгийн алтар 2015 10 онд Эрдэнэтийн Мөсийн наадам соёолон алтар мөрөөр харагдаж байсан. Сандагийн нэмжүүга яг одоогоос 10 жилийн өмнө 2000 оны ардын явсгалын 88 жилийн үндэсний хоёр наадамд Сандан хүрэн соёолонгоо дөрөв турлаж байсан бол 10 жилийн дараа түүх давтагдаж ахаад ангидчдын үлгийн нутаг Булган аймгийн Сайхан сумаас Сандагийн нэмжүүгийн алтар 7 дээр байна. 6 дээр Увс аймгийн Тэс сумын уяас Цогтчрын Данди ядмын одоо хурдан цоохор за урьдчилаад дугаарай. Цогтчрын Данди ядмын хурдан цоохор за өнөөдрийн хурдан соёлонгийн уралдааны айргийн 5 дээр байгаа үрэг тун манай зурагчийн дунд харуулнаа. За одоо бол дүүрэн 40 км цагийн хурдтай яваад байгаа харагдж байна соёлонгууд. За өнөөдрийн одоо соёлон барайнд ороход 6 км одоо үлдлээ. За энэ дэлгэцлээ харагдж байгаа 218 амиртай Завхан аймгийн Тусан зөнгөн сумын Сэрэтрийн баяр сайхны хурдан хайлт өмөр өчигдөр Завхан аймгийн Тусан зөнгөн сумаас гадуудрах юм Төмөр баатрын гадуудрах тодмондагийн хурдан боромор төрүүлсэн. Завхан аймгаас 3 дахь ихмөр төрүүлсэн. 2002 онд Батцанмөгийн алтмар төрүүлсэн. 2007 онд дүүгүр саарлмар Батчрын гүлтэн дүүгүр саарлмар төрүүлсэн. За урьдчилаарай. За одоо үзүүрхэн дөрвөн соёолон дээр очноо. За ардын улсуудын 98 жилийн үндэсний хоёр наадмын урдан соёолонгийн уралдааны түрүү чурайны зурхаараа орж ирэхэд 5 км 500 м үлдээд энэ хүндэн замын автгаагаас за 5 км үлдсэн үзүүрийн дөрвөн соёолон тасаарлаа. За ардын улсуудын 98 жилийн үндэсний хоёр наадмын соёолонгийн уралдааны дөрөвдөр Төв аймгийн Сэргэлэн сумын уяа Цаашгагийн Эрдэнэ хотын уйсан Баян Онгор аймгийн Баян Булган сумын Чимбатын махлын аль зүрэ өнгөрсөн жилийн булганы устаа харагдаад өнөө жилийн мөс 6 туртасан. За ингээд Ховд аймгийн Мөс сумын харьяат Монгол улсын мандаа уяаж Будмын буян нэмхээ хээр үрэг Хинти аймгийн уяаж Нанжилын донод оогийн хүү Биця уйсан хээр үрэ хөтөсөө хэвээрээ амаатаа харсан саран тамхтай байх ёстой доо энэ хонгор үрэ аман үзүүн дээр Сэлэн аймгийн мандаа сумын уяаж Авг самбуугийн очир сүрэнгийн дээр дүрэг аймгийн алтарт уяаж алтан сүх уйсан аман үзүүн дээр 3 дээр Арган аймгийн өндөр улаан сумын уяаж Дашвацрын Эрдэнэтийн хонгор үрэ 3 дээр хэвээрээ. За 3 дугаар улсын клиникийн 3 дугаар төв эмнэлгээс улсын алтарт уяаж Начингийн масан жоо улсын алтарт байж болсон улсын баяр наадам мороор хэрэгжүүлсэн тэгвэл одоо дараагаар нь Эрдэнэ улсын чорхнаа. Арган аймгийн өндөр улаан сумын уяаж Дашвацрын Эрдэнэтийн хонгор үрэг энэ аймгийн алтарт байж Батманхин Батхуу уяад хавар хоёр нь үнэн хурдан үрэ байна. Сайхан зөвшөөрөл зугаа 100 улсын наадам дурлаа гэж яриад байсан энэ хонгор үрэ байна. За ингээд Монгол улсын мандаа байж Будмын баян нэмэгт гэдэг хүн улсын наадамд ишмэр төрүүлсэн ховдын дөрөв уяач нэг шүү. Дандан үгийн төвдөн гэдэг хүн алагмар 8081 онд 8182-ын дараалал төрүүлж байсан. Дараа нь 2009 онд Баатаруугийн дэлгэр хээр гэдэг мөр Ховд аймгийн уяас Баатаруугийн дэлгэр хээр гэдэг мөр төрүүлсэн. За дараа нь 15 онд Буян нэмэг алдар төрүүлсэн мандаа төрүүлсэн. За ар дээр нь Дашвацрын Эрдэнэтийн хонгор соёолон 3 дээр гараад ирсэн уршилдаа. 4 дээр Баян Онгор аймгийн Баян Булган сумын Чимбатын махлын алц үрэ. За 4 км үлдлээ. Арслын нэг арслаа 4 км үлдээд нэг арслаа буцаад үзүүрийн соёолон уршилнаа. Булган аймгийн Сайхан сумын Сандагийн нэмжүүгийн алтар үрэ. За айргийн тавтар Завхан аймгийн Тусан зөнгөн сумын Сэрэтрийн баяр сайхны халиун үрэ айргийн тавтар байгаа. За энэ бол Завхан аймгийн Тусан зөнгөн сумын уяаж Сэрэтрийн баяр сайхны хурдан халиун үрэ. Өнөөдрийн хурдан соёлын системийн уралдааны өнгөний 5 дээр гараад ирсэн өндөршилж байна. 6 дээр Булган аймгийн Сайхан сумын уяаж Сандагийн нэмжүүгийн сартай хэр үрэ. 7 дээр Увс аймгийн Тэс сумын уяаж Цогтчрын Данди ядмын одоо алтар үрэ. За 4 км яваа соёлон барайнд орлоо. За ер нь бол одоо Завхан аймгаас улсын баяр наадам соёолон бас төрүүлж байсан. Булган аймгаас улсын баяр наадам соёолон ч одоо за азраг бол Цэнгэлийн саарлаг гэдэг азраг Булганаас улсын наадам төрүүлсэн 2002 онд хамгийн анхны азраг төрүүлсэн. За ар дээр нь Увс аймгийн Тэс сумын Цогтчрын Данди ядмын цоохор үрэ. За энэний ар дээр үрээн дээр суух боломжгүй юм байна. Энэний ар дээр байгаа үрээнүүд дээр бол одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын Янжингийн амар утын онгон адуу Ховолтой аймгийн Тайшир сумын Давхагийн Балтан дөржийн хонгор үрэ 8 дээр зүдгийнхэн ганцаараа нэлээд ширүүхэн үлдээ уршилж байгаа байна. За үзүүрийн 3 үрэ дээр уралж байсан Арган аймгийн Арган аймгийн өндөр улаан сумын уяаж Дашвацрын Эрдэнэтийн хонгор үрэ замаас гараа явчлаа. Үзүүрийн 3 үрэтэй хүндэн замын автгаад ирээд одоо замаас гараа явчих юм. За буцаад одоо замд нь оруулах арга байна. Тэр мал хэмнэлгийн машин хааш нэргүүлээсээ манай цагдаанаас юу тун сайн ажиллаж байгаа. За Монголын наадамч болоосоо ганцхан юм гоохот барайны зурхаадаар цагдаагийнхан алба багшдын одоо хөдөлмөр зүтгэлийг үнэлээд өнөөдрийн уралдаанд дэгтэй сайхан наадаарай. Монголын түмэн олон одоо наадамчид маань ямар шуух хантай гэдгийг харуулаарай. Ингээд айргийн дөрөв дээр нь Завхан аймгийн Тусан зөнгөн сумын уяаж Сэрэтрийн баяр сайхны халиун үрэ. 5 дээр Дашвацрын Эрдэнэтийн хонгор үрэ хэвээрээ буцаад замдаа орсон Дашвацрын Эрдэнэтийн хонгор үрэ. 6 дээр Сандагийн нэмжүүгийн алтар үрэ байгаа. За ингээд соёолонгийн үзүүрийн уралдаанууд
За Монгол улсын төрийн өндөрлөгүүд ингэрийн ард орж ирэхэд Баян Онгор аймгийн Баян болог сумын Жимбатын халдлын алдсан үрээ 3 дээр хэвээрээ. За өнөөдрийн урдан соёлонгийн уралдааны аман үзүүн дээр нь Ховд аймгийн Мөс сумын хараад Монгол улсын мандаа яаж буддимын буй нэмхээр ирвэ. Дайганда төрийн их баяр нааданд түрүү магнаа дурдж байсан урдаа ирвэ өнөөдөр 4 хүн номертой марцсан. За ингээд Сэлэн аймгийн Мандаа сумын байж Давг самбуугийн очир сүрэнгийн дээр дүрэг аймгийн алдарт байж алтан сүх үйсэн өнөөдөр өнгөж эхэллээ. Ардын улсуудын 98 жилийн үндэсний их баяр наадмын хурдан соёлонгийн уралдаанд Сэлэн аймгийн Мандаа сумын байж Давг самбуугийн очир сүрэнгийн дээр дүрээ хөтөсөөр барины зурхаараа орж ирсэн цагаан зурхаа 1 км үлдлээ. Аман үзүүн дээр нь Ховд аймгийн Мөс сумын харьяад Монгол улсын мандаа яаж буддимын буй нэмхий хэрүүрээ айргийн 3 дээр Баян Онгор аймгийн Баян болог сумын байж Жимбатын халдлын алдсан цаашгийн Эрдэнэт үйсэн 3 дээр 4 дээр Захын аймгийн Тосон сумын байж Сэрэтрийн баяр сайхны халдварыг нийслэлийн алдарт байж Мегмар сүрэнгийн алтан учир үйсэн айргийн 4 дээр орж ирлээ. За халуун өрөө 3 руу орж ирсэн буй нэмэх алдартын одоо хурдан хэрүүрээ аман үзүүн дээр явж ирсэн. За ингээд Сэрэтрийн баяр сайхны халуун өрөө аман үзүүр рүү орж ирлээ. За ингээд уршилдаад үзүүрийн үрээтэй зэрэгтэй явъя. Буй нэмэх алдартын хэрүүрээ 3 дээр яваа. 4 дээр Жимбатын халдлын халдсан үрээ яваа. Баянхүү ардын улсуудын 98 жилийн үндэсний их баяр наадмын хурдан соёлонгийн уралдааны үзүүрийн эзэн соёолон өнөөдөр ер нь тун дээгүр сайхан гараад ирсэн. За зээр дүрээ бол ууж ирлээ. Сэлэн аймгийн Мандал сумын харьяат нийслэлийн алдарт уяаж Давг самбуугийн очир сүрэнгийн хурдан зээр дүрээг Төв аймгийн Жаргалантын аймгийн алдарт уяаж алтан сүх үйсэн өнөөдрийн хурдан соёлонгийн уралдааны өнгөлсөр барайны зурхаараа орж ирж байгаа харагдж байна. За энэ 120 номертэй байсан бахад нийслэлийн алдарт уяаж Ган үйгийн алтан сүхийн үйсэн Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяаж Давг самбуугийн очир сүрэнгийн зээр дүрээ өнгөрсөн жилийн бүсийн наадмын дөрүүлсэн зээр дүрээг Отон баярын өсхөө эргэж 12 настай хүнсэн төрийн их баяр наадмын хурдан соёлонгийн уралдааны хөтөлсөр барайны зурхаараа орж ирлээ. Одоо 500 м яваад барайнд орлоо шүү тамина. Цагаан зурхаа дээр ишихэд 500 м хэрэний байна. За зээр дүрээ нэг сүүдэ жаахан хоёр тийшээ шарамтгай байна. За энэ бол одоо араас нь юм ирэх янз бүр болсон үрээ байна. За энэхүү Толгор төрийн 2228 жил ардын улсуудын 98 жилийн үндэсний их баяр наадмын хурдан соёлонгийн уралдааны үзүүр дээр нийслэлийн алдарт уяаж өнөөдрийн хурдан соёлонгийн уралдааны хүмүүн дээр нийслэлийн алдарт уяаж Ган үйгийн алтан сүхийн үйж хурдлуулж байгаа. Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяаж Давг самбуугийн очир сүрэнгийн дээр дүрээ төрийн их баяр наадмын хөтөлсөөр барайны зурхаараа орж ирлээ. За агвай хуудамын орны минь алтан оймор болсон Сэлэн нутгийн зонгоолон өнөөдөр улсын баяр наадмын соёлон төрүүлгэж байна. Сэлэн аймгийн Мандаа сумын уяаж Давг самбуугийн очир сүрэнгийн урдан зээр дүрээ ардын улсуудын 98 жилийн үндэсний их баяр наадманд алтан тоосоо өргөж түрүү магнаа дурталлаа. За манай наадам чи одоо ямар гоё дэг жиромтой сайхан наадж байна. Ингээд өнөөдөр агвай хуудам орны минь алтан оймор болсон Сэлэн нутгийн зонгоолон төрийн их баяр наадманд соёлон төрүүлгэж байна. Сэлэн аймгийн Мандаа сумын Сүхбаатар сумын уяаж Давг самбуугийн очир сүрэнгийн хурдан зээр дүрээ ардын улсуудын 98 жилийн үндэсний их баяр наадманд түрүү магнаа дурталлаа. За өнөөдрийн урдан соёлонгийн уралдааны аман хүчний үрээг одоо манай зүрх чин дуранд харуулъя. За урдан соёлонгийн уралдааны аман хүчүн дээр Захын аймгийн Тосон зөнгөл сумын уяаж Сэрэтрийн баяр сайхны халуун үрээ ирж өгч байна. За аман хүчний үрээ Захын аймгийн Тосон зөнгөл сумын Сэрэтрийн баяр сайхны халуун үрээг нийслэлийн алдарт байж Мегмар сүрэнгийн алтан учир үйсэн аман хүчүн дээр айргийн 3 дээр Монгол улсын алдарт уяаж Таашкагийн Эрдэнэтийн үйсэн Баян Онгор аймгийн Баян болог сумын уяаж Жимбатын халдлын зээр талсан үрээ 3 турталаа. 3 турталаа. За 4 5-ын 2 үрээ холбоотойгоо. За 4 дээр Булган аймаг 2009 онд 10 жилийн өмнө урдан хөрөн үрээгийн 8 туртуулж байсан Булган аймгийн Сайхан сумын уугуул дээд шүүхийн шүүгч Сандгийн нэмжүүгийн халдар үрээ 4 турталаа. Сүхбаатар аймгийн Дариган сумын уяаж Чулуунбаатарын Дүмрбаатарын унган хээр үрээ 4 дээр орж ирсэн бол Хинти аймгийн Дархан сумын Монгол улсын авраг малчин Намжилийн Ноноо доогийн унган атуу Увс аймгийн Тэс сумын уяаж Цогт учрын Дандин эдмийн цоогор үрээ 5 турталаа. За 4 5-ын 2 үрээ холбоотойгоо. За урдан соёлын системэртийн уралдааны 6 7-гийн 2 үрээ холбоотойгоо барайны зурхаараа орж ирлээ. Сүхбаатар аймгийн Халсан сумын уяаж энэ үшийн ууган баярын уйсан Говьлтай аймгийн Тайшир сумын уяаж Далхаагийн Балтан дуржийн хонгор үрээ 6 дээр Булган аймгийн Урдан болог сумын харьяат Тодмандаа байж Дамбын ишиг жаргалын үрээ 6 дээр. За өнөөдрийн урдан соёлонгийн уралдаанд ингээд Булган аймгийн Урдан болог сумын Дамбын ишиг жаргалын үрээ 6-аад Сүхбаатар аймгийн Алтан сумын энэ үшийн ууган баярын уйсан Говьлтай аймгийн Тайшир сумын Далхаагийн Балтан дуржийн хонгор үрээ 7 турталаа.
За 8-9 өрөөнөд одоо энэ дэлгэцтэй харагдж байгаа байна. За өнөөдөр ч ер нь одоо тун галгарсан уралдаан боллоо. Монгол Улсын дотмондоо явж ононгийн унган зэр дүрээ 613 номертэй сайхан харуурай энэ 8 дээр орж ирж байгаа харагдж байна. 613 номертэй сайхан харуурай хурдан Соёолон улсын мөрдийн уралдааны 8 дээр орж ирлээ. Өмнөг байнгын номхон сүрийн Түмбэрийн анжаарлагын харуурай 8 дээр орж ирлээ. Тэр 608 номертэй харуурай Сүхбаатар аймгийн Хонгон сүмийн халтрын мөнх бэрийн морж харгуурай бас 10 гарнадаар одоо хурдж байгаа харагдж байна. За хурдан Соёолонгийн уралдаан ингээд үзүүштэй сайхан болж одоо барайнд орлоо. Манай наадамч олон таавхан айргийн мөрний хашаанаас одоо хурдан Соёолонгийн уралдааны түрүүж харагдсан эцэстээ уулзуулъя. хэд орчих гэж хэлж байгаа.
왔어. Өвсөлийн 98 жилийн үндэсний хоёр наадмын хурдан Соёолонгийн уралдаан одоо сайхан бод паринд орлоо. Ингээд Төв аймгийн Сэргэлэн сумын уяа Цаашгагийн Эрдэнэт Баян-Хонгор аймгийн уяа Чинбатын махбод албад дээр зүрэг харагдуулаа. Баяр хүргэе. За баярлалаа. Өнөөдөр өрөө маань 3-аар орлоо. Манай найз Чинбатын махбод сайхан тэ 3-аар орлоо. Түрийх хоёр наадмын дээр өөрөөсөө хувь Соёолон өмнө яригдуулж үү? Яаж наад чи өмнө оруулж байгаагүй. Анхны Соёолон. Удам мөчлийн хувьд ингэж үний унгаад байлаа. Махлын өөрийнх нь унгаад. Өмнө нь зэр яаж урьж байсан бэ? Өмнө 4 гаругаар 7-оор авсан. Тэрнээс өмнө ороогүй. Харигж байгаагүй. За өнөөдөр алсын түрийх хоёр наадмын ямар болж байна? Өмнөдгийнхэн 100 олон болсон байна. Энэ жил Сайхан байна. Морд их сайхан билээ. Бас жоо ганц нэг юм асуудал. Соёолонгоор энэ сайн юм харагдав. Бүрэн Соёолон байна. Олон наадмаас айлгуулаа. Энэ махлын яг өөрийнх нь. За энэ үзэгчтэй Алтай Өвсгөлийн 98 жилийн үндэсний хоёр наадмын хурдан Соёолонгийн уралдаан. За энд бол одоо Булган аймгийн сайхан сумын уяа Сандагийн хэмжээний алтар гэдэг үрээ өнөөдөр төрийнх хоёр наадам дөрөв турдлаа. За энэ хүү Ардын Өвсгөлийн 98 жилийн үндэсний хоёр наадамд хээр үрийг ариг турдуулсан баяр хүрээ өнгөрсөн жил бис оруулсан тийм ээ. За баярлалаа. Манай Адуучин Нэмбаатар гэж хүн үйдэг юм аа. Дэд шүүхийн Нэмжив гэж хүн нэмэрөө. Булганы сайхны нодлон улсын наадамд 9-д ороод Булганд 4-т ороод энэ жил нодлон эсэлцээ. Энэ жил 4-т орлоо. 10 жилийн өмнө 9 он зандаа хүрэн Соёолонгоо улсад 10 дотор оруулж байсан. Тий, зандаа хүрэн Соёолонгоо 9 дотор 8-д оруулж байсан. Өнөөдөр ингээд Соёолон 10 жилийн хар дээр харагдлаа. За олнод бас харагдав. За баярлалаа. За ингээд үзэгчтэй өнөөдөр Ардын Өвсгөлийн 98 жилийн үндэсний хоёр наадам Завхан аймгийн Тосон цэнгийн сумын яж Сэрэтрийн баяр сайхан хурдан халиу үрээгээ харагдсан сумын харьяат аймгийн алдар туяа Сэрэтрийн баяр сайхан гэж хүн байна. За ингээ халиу өрөө маань энэ их төрийн наадамд амуу үзүүлсэн туйл их баяртай байна. Энэ жил төвийн бүстэй амуу үзүүлсэн байна тийм ээ. Энэ жил төвийн бүст 5 сард амуу үзүүлсэн. Яг Соёолонгийн мегмар сүрэнгийн за уяа Соёолонд харуулж өгсөн мегмар сүрэнгийн алтан очирдгүүдээ маш их баярлалаа. Ингээд нийт монголчуудаа гинж хотод сайхан наадаар гэж мэдээ. За энэ хүү үзэгчтэй Ардын Өвсгөлийн 98 жилийн үндэсний хоёр наадмын хурдан Соёолонгийн уралдааныг ИТВ телевизийн уран бүтээлч хамт олон эх орон даяар шууд дэмжүүлэн үзүүллээ. 200 гаруй алтан туурт тоосоо өргөж Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяач Давг самбуугийн очир сүрэнгийн хурдан хээр үрээг аймгийн алдарт уяач Ган Хүйгийн ганц хүйж өнөөдөр төрийн их хоёр наадам түрүү магнаа турдлууллаа. Аман хүзүүнд нь Сэлэн Завхан аймгийн Тосон цэнгийн сумын Сэрэтрийн баяр сайхны бор халиу үрээг нийслэлийн алдарт уяач мегмар сүрэнгийн алтан очир хүйж хурдлууллаа. Гуравт Булган аймгийн Төв аймгийн Сэргэлэн сумын улсын алдарт уяач Цаашгагийн Эрдэнэт хотын уяж хурлуулж байгаа Баян-Хонгор аймгийн Баян Булаг сумын Чинбатын махбодын хурдан зэр дүрээ 3 турдлаа.
За өнөөдрийн хурдан шүтлэнгийн уралдааны айргийн дөрөвт Булган аймгийн Сайхан сумын бай Сандагийн нэмжийн халтар өрөө дөрөвт уралдаж, Увс аймгийн Тэс сумын бай Данди ядмын Цоохор өрөө айргийн 5 уралдаж, 6 Булган аймгийн Гурдан Булаг сумын Дамбай ишиг жаргалын Зээр дүрэ, 7 Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын бай Янжингийн амар утгын унган Алтан овооны 105 жилийн хязгаалan төрүүлсэн Голтой аймгийн Тайшир сумын бай Далхайгийн Балдан доржийн хонгор өрөөнүүд хурдаллаа. Ингээд бидний нэвтрүүлэгтээ хамт байсан үзэж та бүхэндээ баярлалаа. За өнөөдрийн бидний шууд нэвтрүүлгийг ивент итгэсэн Содон Монгол групп, Pepsi брэнд, за мөн одоо Япон чанар Toy Tires брэндийг аль биесээр нийлүүлж байгаа 3 шүтэн компани хамт олон, Land 200, Lexus 570, Автосервис хувьцаат компани хамт олондоо шин сэтгэлээсээ баярлалаа гэдгээ хэлье. Ингээд хэдхэн мөчийн дараа өнөөдрийн хурдан даагны уралдааныг би та бүхэндээ өргөжлүүлэн шууд амжуулан үзүүлнэ.